Эй зөөех царан rusty ан цаа өнөдр rusty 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 i don't know rusty i guess rusty the lord of the rings the rings of power цуурлын season 1 сүлжээ ангин талаар хэлвэл ярилцгаая the alloyd нэртэй alloyd alloyd нэртэй эпизодын талаар хэлвэл ярилцгаая за энэ эпизод бол season 1-ийн сүлжээ анги ер нь энэ эпизод ямар санагдаг вэ хэлвэл яВДг форматаар байгаа scene by scene яваад Тэгэд нэмэт энэ сизон ерөнхийдөө ямар санагдаж байгааг бүгдийн талаар ярилцъя. За энэ дээр ярилцахаас өмнө монсодор болон интерномын хамт олонтойд интерномын нэт ном No wait. Let me do this again. Монсодрын гэрлийн газар болон интерном номын хэллэрийн хамт олонтой баярлаа. Одоо Rings of Power-ыг бол эпизод 5-аас нь хойш одоо ингэ өнөөдрийн эпизод хүртэл дэмжиж хамтарч ажиллалаа. За тэгээд дээрээс нь Hobbit номыг албыясны ихтэй орчлуул чиглэж гаргасан байгаа за энэ номи одо хэвлэж гаргасан ажлын хүрээнд мэдээж энэ итгэвчлэлд бол явж байгаа за та бүхэн маань бас хобитыг авсан гэж байсан унссан гэдэг зарим хүмүүс маань бас комент хийсэн байсан. Тэгээд таалагцсан ч гэсэн сэтгэл бас ирсэн байсан. Тэгээд бас баярлжин таалагцсан гэдэгт нь баяртай байна. Аль болох олон сэтгэл, магадгүй олон хүмүүс байх тусмаа дараа дараагийн орн бүтээлдүүд дээр нь мэдээж илүү их сэтгэл орн, илүү их анхаарал хандуулах гэдэгт итгэлтэй байна. За тэг монсотер болон интерномын хамт олон баярлалаа та бүхэн хобит номыг монгол хэлээр орчуулсан хөдөлмөр ивллийг болов интерномын бүхэлд барааруулдаг боломжтой болсон байгаа шүү. Тэгээд коврын хувьд бол GRR токийн өөрөх нь яг зурсан 1937 онд дэжиг гарчсан анхны ивллийн хувилбарын зурагаар нгассан байгаа. За энийг бол тайт мэ сайн мэдж байгаа. За өнөөдрийг Rings of Power revive дээр бас нэмж ярах нэг гоё зүйл байна. Тэгээ манай үзэгч сонсогчдын нэг итгэвтэй үзэгч сонсогчдын нэг Жавхлан гэж залуу мань бол бас юу яяа ингэдэг өөрт чинь а юу нэ лорд оф тэр инс ном нэгээд юм гоё ном ух гэсэн юм аа тэгээд холбогдооч ээ уулзаад авжаа ингээд өөртөө зүгээр бэлэг болооч ух гэсэн юм аа гэдгсэн тэгээд нэгдүгээр мэдээж баярлсан тий тэрийг сонсоод баярлсан за тэгээд бас нэг хуйвар муйвар байрлал гэх юмнууд нь бас босхог байж байгаа төчөктрлөө бий байлаа л да уулзаад очиж авла тэгээд гсэн чинь ихд уут үрийн бэлцэн байжин тэгээд бимөр юу ягааад яг яг тэр үеинд энэ дэх яг үний хэлээд бас санаа зовсон зааж байгаараа би та хэддээ шууд лайв яг чигээ дээрэ харуулъя. За ингэж жоон томруулчихъя. Сонорхолтой нэгж бодчихъна. Тийм. Аа санах зоводч яасан том юу юу яаж байгаа бол тэгээд тгсэн чинь ер нь бол л ингээд им нам нод байна гэдэг чинь. За энэ green screen-ийг хэдвэл сайхан болчихъя. Нонц я. Ингэж агаад хэдвэлээ. Үзэт боломж хуваалцъя та хэдтэй сонирхолтой байна гэж найд чинь. За тэгээ мана жовхлон гэж сонсогч мань бол за нэгдүгээрт ийм ном байна. The Lord of the Rings, The Art of the Lord of the Rings тэ Gary Rossl гэж үний ийм ном байна. За энэ нэгэд ер нь бол Lord of the Rings franchise-ийн trilogy тэ franchise гэхэр одоо боруулчих минустрит энд байна тэ. А трилогийн одоо ийм Art консепт артууд нэхэхтэй ер нь бол тэ ийм том том тайлбаруудтай тэ за энэ Gand of the White божог жишээ нэ за энэ нөгөө сүүл чин кредитээр гардаг артууд на за гихмит энэ нэг ном за энэ нэг нөө за ингээд ихнийг ном нь нэг за хэдүүлээ өнөөдөр гоёо ярнаа за нөгөөтхөн энэ вэжээн The Art of The Lord of the Rings the fellowship of the ring за энэ бол бүр ингээд тусдаа зөвхөн fellowship of the ring дээр одоо хийсэн артуудийнх нь одоо энэ казатуми хаалга байна те одоо ring of power дээр мэдээж казатум гарч байгаа за энэ саврон цогсож байна за элендиль оо за өнөөдөр хэдүүлээ элендилийг ярьж байгаа те юундар гарч байгаа элендилийн зөгөрөөж чинь концепт арт нь элендиль character lord of the rings дээр гардаг хөвлөр одоо бол rings of power дээр энд дилийн талаар зөндөө ярьж байгаа шүү дээ. За энэ urukhai-ийн дизайн байна. Энэ сайхан яруугд гэхдээ нэг гойвсон. За энэ balrog balrog-ийн концепт арт байна. Гэхмэт за энэ бол л ингээд юм fellowship of the ring. За үргэлжлүүлээд two towers байна. Тэ two towers. Ер нь удахгүй би цогцоллогынхаа ер нь бол видео цуврал дахиад 3 дахь видеог нь хийх санаатай байгаа. Тэрэн дээр бас энийг танилцуулна. За энэ нแก Rivendell-ийн концепт арт ёо. Ёо. Чи яа н ингээд Two Towers-ийх. За тэгэд юу гэж дутхв? The Return of the King. За энэ дээр бас нэг гоё тасархай. Арт байвал л үтэл. За энэ ч гоё арт байна аа. Witch-king of the Fell Beast. Би Fell Beast-дээ одоо хин толж байгаа те kind of the white менастрист цулж байгаа юм концепт артын за нэг юм ном байна за энэ 3 дөрвөд дөрөв ном те нэмээд одоо одоо hobbit unexpected journey-гийн одоо chronicles гэж номны хоёр дахь хэсэг байна а за тэгээ forward-ийн бол одоо уртлах ихний үгээг нь одоо and surface хэлсэн бичсэн юм байдаг юм байна за тэгээ энэ одоо бас л эн юуны од их хана од character дох энэгөө go, goblin king энэ design байна те өөр энэ д юу в за troll keeper болоод за throlling design бай нада за ингээд харагдчихэв ба хай энэ throlling design гэдэг ч юм уу за нэг ийм их ингээд ийм олон одоо detail уттаа ийм гоё ном зурагыг өгсөн та манай шоуны үзэгч подкастын сонсогчтой манай дэмжигч аа чөнд баярлаа маш их баярлаа энэ бол одоо яаж би илүү баярлаа гэхээс илүү яах вэ одоо үнэхээр гой санагдлаа тэгээд маш их сэтгэл маш их хөдөлмөр орсон юм байх гэж бодож инад хямдхан бол байгаагүй бах тийм тэгээд аа хамгийн гол нь баярлаа маш их сэтгэл гаргасанд баярлалаа тэгээд бас биднэрийн хийж байгаа контент ивэнт дүүлэх ажиллагаа юмнууд ирээдүйд бас өөрт нь сонорхолтой байна гэж найдаж байна энэнийхэн worst оо энэнийхэн үн цэнт өнөртгөө мэдгэхгүй байна гэхдээ үн цэнт хизээ нэг зэрэг бас хурхэр хэмжээнд юмнууд маань контент өд үйл ажиллагаанууд те шоу нэвтрүүлэг юу гэдэг энэ маань хийхтэн гэж найдаж байна тэгээ маш их баярлалаа Тэгээд за тэгэд мэдээч монсудра болон интерномын хамт олонтой баярлалаа та бүхэн таминь хоббид бамаа авцгаагаараа уншаараа сэтгэлөд өлцарээ за тэгэд эпизод руу. За энэ эпизод бол actually title-аасаа өмнө юу яасан? Манаа босч яваад алим аунагаагаад ноориг олоод. За энэ ингээ ноор энэ дэр нэг юм амар creepy. Тэгээ what the fuck юу вэ гэдэгс чинь. Яаа энэ хэсэг хэсэг. Яаслу creepy гоё байсан энэ э гурун юу байгаа штэ, вич байгаа штэ. The dweller, the nomad, the ascetic. За тэр гурын талаар удахгүй. Ядарч утгынхын талаар ярина удахгүй. За энэ яг энэ shape shifter-ийн одоо энд dweller гэдэг дүрийнх нь яг энэ дүр те. Энний энэ хувирдаг шинийг бол үнхээр гоё хийсэн байсан. Эндэр бол амар гоё хийсэн байсан. За энэ энэ нөхөр бол the dweller гэж байгаа. За монголоор одоо dweller гэхээр одоо оршиж тогтондөг амьдırdдаг амьдргч гэх юм оо нэг имер хутга та тэг нэг газарт ингээд specific area байдаг оршиддаг оо хүнийг ч юм уу биен тэ а ёог олоод та тэр ихний оо амьдргч двелер гэдэг ч юм уу тим хутга тэгэ дан двелер гэхэр одоо жоохон утга илэрхийлээд хэцүү л дээ одоо ёогtiin амьдргч гэхээ утгата болчдөг ч юм уу тэ би энэ дээр л лидер нэмшгүй за энэ бол зү юм за энэ хэд тест за энэ нөхөр нь болохоор юу гэж байна ня ана энэ ч аль нь вэ лээ тэ номад тийм энэ болохоор тэ номад гэж байгаа за энд номад нь болохоор нүүдэлчин гэсэн утга илэрхийлж байгаа за тэгээд нөгөөх нь энэ энэ зүүн талд байгаа нөхөр болохоор юу гэж ди эстетик гэж байна за эстетик гэдэг нь даяач гэсэн утга юм байна монголоор тэгж орчуулдаг юм байна за тэгээд оо энэ нь бол оо мана миг мана дэ стринджик бол лорд саврон гэдэг ууссан. За энэ бол тэгэл эпизод яг ихлэхэд амар том ихлэл байгаа тэгэ. Гэтэ ч шууд ота хин гэж бол бодоогүй л тээ. Саврон гэж бол бодоогүй. Зүгээр мислид иж байгаа нь ойлгомжтой зүгээр яг тэрний юу дүрхэй гэдэг сонолттой тээ. За энэ ч Галадриэл халбрант хоёр 6 оног 6 шөн дохсон гэж. За 6 баг 6 шин давхад регион дэрж байгаа те. За, регион дэрж байгаа. За, тэгээ Гилгалац Юнас Лоринес эргэж ирж байгаа. Лоринес Гил энд. За, нэ регионд. Ийм хэрэг болж байгаа. Тэгээ энэ эпизод төр нийгэм нэмж ирэхэд энэ эпизод тэр чигээрөө хөгжүүн үнэхээр тасарсан баас. Бүгд яг Иди. Псстатиак. Өмнөх эпизодод төр би хөгжим хийхэд дуртасна сайн санаггүй. Гэхдээ ер нь бол гоё байсан. Энэ цуурлын хөгжим бол ер нь гоё. А гэхдээ энэ эпизод шиг бүр ийм хэмжээнд бол үнэхээр сайнд алрахгүй байсныг сайнд урахгүй. Тэгээд энэ эпизод бол үнэхээр тасархаа байсан. За хаалбаранд хий аваад явчих та. Гладрира аваад явж. За тэгээд энэ дээр бас нэг сонорхолтой юу баг. За я ингээд те хэрвээ яахгүй бол утггүй бол одоо юу яах вэ? Одоо мидлэртик орхо бодохстаа гэдэг. За энэ дэр ингээ жижиг юм болгоно тий жижиг юм оо гэд бүтэн гээд митрилэр тий гэж ярьж байгаа. За энэ дэр нэг их шиг байна л да. So the savage began as something as something no bigger than the palm of my hand. Дэмний надаа гарын хаалганаас оо томгоо зүйлээс нар нар болол оо анх их хэлсэн. За энэнийг би удоггүй тайлбарлана. Аа явжгаагад нélэн явжгаад дундуур нь яг нар энэ юмр утга учир юу илэрхийлж байгаа юм уу гэдээр ярьж байгаа. Зүгээр damn metaphor бол биш гэдэг би бас тайлбарлая. За тий цаг цаг болоод баг болсон маа. За Галадрелийг хараад болол эльронд бүр гайхаж байгаа тий. Юу болов яав гэдэг. Энд чинь миний хүмүүс үүдээ валенор руу явах хэрэгтэй гэсэн юм шүү дээ. Аман руу Аман дэнд тэвлөө үрдин наслах газар руу явах хэрэгтэй гэсэн. Чи бацсан ярьж байгаа. За тэгээд 6 өдөр юм нь хатгасан. За тэгээд энэ ээлфүүгэмжилчихэж байгаа тий. Тэ юу болчих вэ яачих вэ? Би ч аа тэр одоо онцсон дэр те веленор ло хийж явуулах хэсгүү байж те миний алдаа тэгээд энэ дэр бол дахиж тавтахгүй байж за тэгээд энд ч явахтаа болов те ингээд миний таск миний гол зорилго бол одоо дутаагу доосаагу гэдэг мэдрэмжтэй байсан тэгээд тэр том далаагдаг гаталж ирчээд л одоо би те живхгүй те одоо ингэж живж ингэж одоо л фелт хийг бол фелт хийх төлөө ер нь одоо л фелтийн төлөө энэ ал замыг туулаагвэ гэсэн метафор яриа байгаа юм л те одоо яах вэ бид нар юу хийж чадахгүй гэсэн чинь бид нар сэлхий хэрэгтэй. Тэгээд чамагч гэсэн филд үлэхгүй л юм чинь. Тесвэм гэдэг метафор нөхөн тийм бөх. Okay sure whatever. За тэгээд Kalibrimor юунда байжсэн чинь ажил дээрээ байжсэн чинь халбраан дородэрч байгаа чинь тэг. За халбраан энэ чинь энэ хоёрын энэ ямар газар эх гэсэн чинь Kalibrimor одоо домгт клэкэр Kalibrimor-ын ажлын юм өнөө гэсэн чинь. Тим байна гэхдээ энэ чинь Kalibrimor байгаа юм гэсэн чинь оо байна мэнэ. За тэгээ өөрөө хаймгай авахлаа. За тэгсэн чи энэ дэр ингэчих. За master. За одоо энэ хэсгийг шиг зондролтой байна л да. Та хэд sub title нараар. The master I prince a prince to used to speak of the wonders of your craft. Эмний одоо master apprentice мань үнэ юу smithтэй дархан гэдэг утгаараа шүү дээ. Яг дархан гэдэг утгаараа багш нь одоо байжул на явах дархан гэдэг утгаар байжул. Гэтэ өгөөжөж болоо. Яг багш нь тий. Өөрөх нь одоо Glorimbor-ын одоо бүтээсэн бүтээлүүдийн одоо гахаршгийг энэ талар ярддаг байсан. За энэ бол 2 гүн байх боломжтой, гэтээ 1-нд байх илүү магадлал өндөр. Юу гэхээр 1-н аулаа байж болно. За аулаа бол нөгөө валар буюу вала тий. Валарууд одоо валар гэдэг нь олон тон дээр шүү. Валарууд гэхээр олон тон дээр олон пейж ууц гэх шиг гэтэр шиг болчихгоо тань л да. Гэтээ валачууд. Балачууд. Балачууд л гэх юм. Балачууд валарууд. Валарод гэхэр одоо Валарч олон тоонд ааа нөө. За Валародыг ярьчихъя. Валар гэдэг нь ихе тоонд тодорхой. Вала нэг. За оо. За Валарод энийг нэг авуулаа гэх те нөгөө Смитүүд Смиттэй нөө дархан. Тэгээд маньхун чи мэн Валаач одоо юу нөгөө дуарфуудыг одоо чуудаа бүтээсэн гэж юм нөх догоор ярьж байсан штэ. За тэрний одоо яг шавьч х юм удаа доорх маяан байсан. Хиний хувьд бол аа Савроны хөвд талбаранд чи Савронолч таарсан штэ. Савроны хөвд бол я гаузег ин дотох одоо майарууд энийг бол. За майар гэдэг нь яг хүмүүс ч юм уу эльфүүдээс илүү хүчтэй юм том биенуд. А гэхдээ одоо валарууд шиг тийм том бол биш. Тэгээд валарууд болгонд одоо доор нэг нэг хэд хэдэн майарууд, майачууд, майар гэдэг нь бас олон төр байдаг гэсэн юм ба. За энийг бүр нарийн ширин мэддик гэдэг нь бол бууруу тайлбарч байна шүү. Би бас тийм амар бол мэдээгүй. А өөрөө мэдх хэмжээнд л яг уншсан ч гэх юм уу те судсан хэмжээнд л ярьж байгаа. А тэгэнгөт Аулыгийн шап байсан. Шэфч хэмээн маярн, маярн байсан. Савруунд тэгэхээр аулыг үйлдүүлнэ. Гэхдээ аулыгийн үед байсан үе гярэгт тэр үед келебрим бор амьд байх боломжгүй. Их ертний цаг хугацаа байхгүй тий. Тэгэхэр келебрим бор байх магадлалала. Тэгэхэр амьд байх боломжгүй. Тэгэхэр аулаа одоо келебрим борын талаар савруунд ярьсан байх юм боломжгүй багх байгаа шүү дээ. За саврууны талаар уухгүй бүр хэлэлцээд дэлгэрэнгүй ярий. Бүрч байх боломжоор за нөгөө нэг сонголт нь юу байсан байж болох вэ? яг л бакшин те мастер нь юу байсан байж болох вэ? хэр мэлкор буюу моргос. те да моргос байх магадлал нь илүү өндөр. моргос аль тэрнес илүү хаошого те. тийм ч өөрөө юу айж агаад вала байж агаад орбат их га бо юм болцсон те. тэгэхээр ер нь бол моргос байх магадлалтай. ер нь бол моргос келебрим борыг мэддэг те. келебрим борын одоо бүтэлүүдийн мундагийг бол хүлэн зөшөрдөг байсан гэдэг юм юм болох бас яригдаж байгаа. За тэгээ энэ ч яаж метрилийн талаар ингэж ярилдсан. Энэ гурван чулуу бол нэг тийм амар утга учир юу та им хүчтэй ч юм уу тийм чулуунууд л байдаггүй юм бэ лээ. Ер нь л ор довтрын гэсэн ертөнцитээ болоод энэ гурван одоо юу бөгж ихсэн гурван чулуу бол зүгээр л чулуунууд тийм нэг тийм амар эн тэндийн ил бишидийн хүч бол багхгүй. Зүгээр л одоо үн цэнтэй чулуунууд. За тэгээд одоо энэ метрилийн талаар ярьж байгаа дээр нэлж байгаа мэддэх юм хөө ингээд оо тэник сонсогдож магадгүй гэхдээ юу яавал яасан юм бэ? Тэ одоо энэ хүчинг нь унгаах хэрэгтэй. Одоо ингээд хоол юм том юм хийх гээд байгаа шүү дээ. Том юм нэг сунгахаар энэ материалын чанарыг алдагдчихна тийм ээ. Материалын нь орч багасчихсан гэдэг чинь. Гэхдээ би боруу ойлгоогүй бол одоо юу яавал яа гэдэг юм тийм ээ. Amplify энэ материалын гол давуу талыг бүр илүү давуу тал болгож илүү өсгөж өгсөн. Ийм одоо илүү тодруулж өгсөн тийм юм таа. Одоо холиол яад юм бэ? Тэ металл багтаа газар өссөн. За ингул яад юм бэ гэхдээ чинь сонорхолтой санаа байна. За энэ нөгөө нэг гарнаас гарны хооронд ийм гар барилдж байгаа, гар ингэж явж байгаа, ингэж явж байгаа юм өгч авч байгаа те, ийм shot айгүй их байгаа гэж ярьсан шүү дээ. Тэ энэ бас өргөлжилж байгаа. За тэгээ ингээд ингул яасан бэ гэсэн чинь надад ч бас сонорхолтой санаа байна шүү. Сонорхолтой санаа байна гэхдээ чинь нэг gift гээ бодчих гээд те. За тэгээд энд Numenor ло ирсэн. За Tar-Palantir хаан Одоо юу яах? Нас урах төгчин тий би юм уугаа. За тэгээ одоо юу болов? Нас урахаар н одоо юм том бунхан байрханд бол бидний үүргэ тий. Тэгээ үүрд одоо юм чулуунд чулуун бунхан байрж одоо энэ үнийг бол одоо мөнхшүүлнэ. Тэгээт immortality тэгээд no that no man not even a kid can attain in life т хаан хүртэл одоо амьдрал дээр хүрэх боломжгүй зүйл бол үүрдийн насгалтай үүрдийн амьдрал тий. Тэгэхээр үүрди амьдрыг болол хаан хуртал амьдлээр яаж чадахгүй ч гэсэн а одоо авж те бүтээч өөрөнгөс болгож өөрөнгөс болгож үүрд амьдр чадахгүй ч гэсэн одоо юугар те мумдык гой бунхнаар одоо тэр нэг бол чулуун бунхнаар бас юу яаж байгаа маа мөнгөшүүлнэ гэж. За те энд их хийх нь одоо менүний дэр хэлчих яг энэ хийний энэ цоврал дээр бас гойж үжигч яг юу ярьжсэн л да А өнөө хоёр гурван эпизоддөр би яг ярьжсэн санаж нэг юм нэг юм даацтай том жүжигч шин дутж байна тий гэж ярьжсэн. Ялангуяа тухайн үед одоо Reese Evans жүжигч энэ бол холбож ярьжсэн санаж нь одоо гээ юу нэ House of the Dragon цуврал дээр хинд Otto Hightower та болж байгаа. Тухайн үедэл тэр сэтгэл өнөө байсан. А гэхдээ одоо энэ яг хэв թем хэмжээнд биш ч гэсэн одоо ингээд энэ цувралыг харангуут Elendilд товолж байгаа жүжигч чинь тий за энэ Фаразонддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддд Ийсвэл иргэн тойрон нь явж байгаа синийн тим сайн биш байсан ч гэсэн жүжигч нь өөрөө гоё байдаг юм уу те. Өнөөдрийн одоо энэ ярьж байгаа 2 еписодоорт нь Farzon 2 удаа гарч байгаа, 2 удаатаа хуулин дээр юм үнээр зүюн гоё гарч байгаа. За тэгээд Morfit Clark жүжигч бол ойуга, дүр дэй гоё байгаа. А гэхдээ Galadriel-ийн одоо дүр хөгжүүлэлт өрнөл нь заримдаа жоохон болохгүй байгаа. За заримдаа бүрд үү гэдэг. Заримдаа гэх хүү тэр зэрэг гэх хүү. За тэрнээр бол хүмүүсээ үздэж магадгүй. За одоо энэ дэр ингэ те и хаан хүртэл амьдэрдэл авч чадахгүй зүйл бол юм талаад тий. Тэгээ одоо их гэхдээ энэ хилэгтэй бол ерөөсө энэ хүмүүс хэлж байгаа биш байгаа чинь хараж байна уу? Яг энэ нүд дэмжвжгэлт нь ингээ харах юм бол яг яг энэ ярьж байгаа зүйлээх утга учир яг толгондоо бодож байгаа хгүй фарасон тий. Яг хаан хүртэл үүр дамжир чадахгүй тий. Одоо эдгээр чинь энэ дүнрэд одоо энэ юу нүд чинь но модон орчуудч урт амтэрдэг урт насалдаг хүмүүс одоо энэ паразонч бидний нүдэн дээр бол 40 50 насны хүн чинь харагдлаа гэж бодоход 100 их настай 100 гаруу настай ч юм уу те ийм юм байна штэ а одоо арогорны бодлоо 87 настай байдаг гэж бодоход те тэгээ тийчэн бас одоо багсаад эхэлцэн үүн штэ нас нь тэгэхэд энэ дэр бол одоо паразон баг 150 орчим настай маяшэн те мэдээгүй за мэд хийхэн бүрсэн мэдээгүй ихтэй миний зүгээр хоосон таамагар штэ тэгэхэд энэ team байгаа хур мөртлөөлтэй одоо и морталите гэдэг үгийг одоо яг хиний хувьд бол фарозоныуд ийм амар очилбогдлоож бодож одоо л яг энэ тэгж байгааз яг ингээ харах юм бол ерөөсөө энэ хідэд энэ яриан сууж байгаа згсэжин тэр цаа нах хүүнэн те тэтгэрт зорулж хийж байгаа биш ерөөсөө дотроо бодож байгаа тийм морталите гэдэг зүйлийг өөрөө одоо бодож байгаа юм л ча. За тэгээ энэ одоо хідэн одоо шавуудын шавууд бол нэг нэг цаг ингээ хаантай хааны хажууд цаг зорцолаад тэр одоо тэр join-ийнха буунхныха загварыг гаргахад одоо тоцлох те одоо хааны гүргийн би энэ муу апп нчаавс м өгч байгаа модель мэ, болж байна. За тэгээ энэ ч эариэн зурж байгаа харандор ха ха ха, би энэ хөдөө. За тэгээ манай хуу юуч бодож одоо хааны юу арчиг гэж бодсон юм. За тэгээ тэгсэн чинь за нэг юм хөөм хэлж аа. Одоо харанхууд бос юуны одоо нүд чинь Антаа порсод нутчих юм шигтэй одоо босод бүх хүмүүсээ унтсан гэж бодож байгаа чиний харамхуу шин юу хийгээд байгаа чи мэдчихэж байгаа шүү гэдэг чи. Тэ. За энэ нь тэг хэнийг юу хаа нүүг бодож ингэж хийсэн бас ойлгомжгүй. Ягаад тэгвэл дараа нь хэлж байгаа шүү дээ. Тэ. Би ингээд тэр Palantir-ийг хит удаан хараад хит ингэж удаан ашиглаж хэрэглэснээс болоод тэ одоогийн цагийг хуучнаас хуучны цагийг ирээдүйн цагаас ялгахаа болцсон гэж одоо AR-нд хэлж байгаа. За тэгвэл AR-нд хэлэхдээ бол миний хувьд юу ам ярэ нэг мэржилгээ бодоод байгаа залуу жоохон мэрэлтэй залуугийн насныхын мэрэлийг гэж бодоод одоо чи тий ол одоо хатан блогоо гэхдээ чи хатан болно тий тим өчс одоо юу явах вэ гэх те цаг цаг хугацаа жоохон баг байш цаг хугацаа дэ байна гэдгсэн чинь юунд цаг хугацаа байна гэсэн чинь тий чамд анхааруулсаад юм тий залуу мэрэлтэй одоо чи хатан блогоо байна гэхдээ чи хатан болно тий тим өчс энийг мэдээд ав те бид нар юу хуучин цагийн одоо юугаад авахгүй хуучин цагийн одоо язсан шил гэх юм да. Дэрээ босгож, дэрээ сэргийхгүй болвол манаа арл сүрээн шүү гэдэг じゃん. Тэнгүүт юу гэлж ийм гэхээр энэ нэг The Face боллон Kingsman гэж хоёр байгаа гэж ярьсан шүү дээ. Kingsman бол одоо тэр юг одоо энэ бурхны шүтээн за Gala Road-д Elf-үүдийн тал тэр бүхнэ хайсан одо хэсэг бүлэг номиноор ч ууд байгаа блэк номиноор юмс гэж байгаа. А тэгээ нөгөө нь the faithful. За faithful бол одоо эр үйл илүү батар дэ итгэдэг валаруудын тал тий юуны тал эльфүүдтэй эльфүүдтэй итгэдэг эр үйл буурхандаа итгэдэг заа тэгээ валаруудын тал тий эднер байгаа. За энд дөр бол одоо мириел орж байгаа. За эн таар палантир орж байгаа. За тэгээ хин элендилт орж байгаа. За юм ба. За тэгэхээр одоо яг хуучин цагийн ясаа одоо бүтэхгүй, тэг эргэж сэргийхгүй бол бид нариус өрөх гэж байна гэж. За тар балантер тэй хөрхийн чи. Тэ би одоо ингизс ялган салган ха больцсон гэх хөрхитгэв. За тэгээ ор яв тэй орж үз. Гэхдээ ороод орох хэрэгтэй, дээшлэх хэрэгтэй. Гэхдээ миний хийснэр битийг ээ тэр нэг удааав. За ERND эн чи ярат плантер эн чи явж. За тиймч Палнтериг ингээд сөхөөд ер нь бол Палнтер цаана яг бүтэ харагдахгүйгээр энэ шин аа дуусж байгаа. Гэтэ энэ дэр нэг юу байна л да. Аа сонорхолтой юм л да. Энэгээр дахиж үрсэ гарахгүй юмストーリー шаш өрсөхгүй байгаа. Тэнгүүт Мерил одоо Галадерэл хоёрын харсныг яг Ярианд хараху те. Яриан ч нөгөө нэг ээлхүүдийг даглаа маглааг уурлаад тассан штэ. Тэнгүүт одоо яг jo resistance байгаа чистэй. Тэгээ өнгөртөө бид ингээ палантерэр яг одоо нүмнорыг нүмнорын сүрэлтэй живж байгаа. Нүмнорын деструкшник харах уугүй. За трийг харах юм бол мань хүм бас арай ойлгохгүй. Facefull талд орох бах мэдээж аавн facefull хамын том одоо эргээ явж байгаа аавн те. Аа тэгэхэр бас тэрэнд AR-ын ямар орцоотой дүр болох вэ? AR-ын дүрийг одоо season 2-ийнх нүмноорд ог үйл явдал өрнөлнө яг ямар тал руу юуруу чиглэх үү? Одоо мэдээж Elendil ирж байгаа. Elendil ирэхэд Яринь иний мэдсэн байхаар одоо мэдээж тавар балантерна сурцсан байхад яг одоо Яринь яг хуу балантериг аваад явах юм уу яах вэ тэн энэ бүхэн бас их сонирхолтой авч яваад магадгүй Элендиль Галадриэлт үзулдэг ч юм уу тэн Элендильт үзуулээ Элендиль Галадриэлт үзуулээд хуваа энэ талаар ярьдаг ч юм уу Галадриэл яаж гэж мэдчихэж байгаа шүү дээ тэ тэгэхэр бас энэ сонирхолтой байна тэгээ энэ стори лайны бол сүл хийсэг байна за энэ ингээд аа юунд Регионд Гилгалад ирцэн байж За бид нар ингээ сүлч юм боломж ашиглах хэстэй. Тэгэ байга боломжуудаа шахах хэстэй. За тэгэ ингээд гисэн чинь ямар хэл одоо ямар ийм юу ямар одоо обжект хийх гээд байгаа юм бэ гэсэн чинь юм. Өмнө болцноос бол арай жижиг а тэгэ цагирг хэлбэртэй тэ байх хэрэгтэй гэх. За тэгсэн цагиргаас өмнө одоо хийх гэж байгаа. Элронд ингээд септер гэдэг чий одоо юм. Таяк жад яг нэг юм зэвсэг зорьлтагаар биш септер гэдэг чий одоо юм. Хинэ таяк шиг Гандалф шиг тайг шиг ямиг хилж байгаа юм л да. Тим юм уу гэхсэн чинь хин. Galadriel шүлэм үг. Гэсэн чинь Crown. Crown чигдгэлээ. За өнгөсөн толоо ногт нэг юун дээр вэ лээ. Аа G House of the Dragon ярьж байгаа дээ лөө нөгөө юу гэдэг үгэй марцсан штэй. Zelos гэдэг үгэй монголоор нь мартаад sacrifice гэж өгчсэн шүү дээ. Тэгэхээр хэдүүлээ өнөдөр crown гэдэг үгийг монголоор гоё харьяа. Би одоо яг ингээ ярахаар тулхаар үс титэм. Jesus. Тэг чи үс титэм. Титэм хэлбэртэй тий? А байх хэрэгтэй одоо байна гэхдээ. Тэг энэ одоо энэ их хүчтэй тий? А за яг го титэн байхын цагэрэг байхах нөхцөл тал нь олол одоо энэ юу вэ тий? А power нэ тэр гэрлэн тэ одоо нөгөө сэлмариллас үрсэн гэдэг шүү дээ тэр гэрлэн одоо ингэж цагаар бач зөгсөхгүй үржилчлэх нь бол их том одоо юу юм аа тий том зорилго юм тий энэ клибримборын жижигч юм босго юм байна энэ хиний юм яг өөртөө итгэх итгэлтэй клибримборын итгэл за тэгээд энэ нүдэнд нь баг харагдаад байгаа хгүй тий бүр ингэж тийм аас даралдаа бүр ингэж яг нүдэнд нь ямар юм хийгээд ямар амар паверфул ямар амар хүчтэй ямар амар агуу юм битэх гэдэг юм вэ гэдгэн яг энэ одоо юуны хувьд агу سميث хүний хувьд те агу سميث одоо архан хүний хувьд бол бас артист те хүний хувьд л хүн харагдаад баг. За тэгээд гилгалад бол өөрөөр харчих те нэг хүнд ганцхан хүний тухан дээр толгон дээр одоо энэ том тим амар хүчтэй төтмэй ингээд таах юм ба гэдгсэн чинь зүгээр нэг хүн биш те энэ бол гилгала дээр өөр дэр н байх юм а. За энэ бас электронд тийчих гэж байна. Одоо энэ ертөнцид байгаа хамгийн л одоо мундаг том honorable тий им хүн болоо Гилгалад байж тээ. Гилгалад л им том павэрыг бол одоо хөрөө. За одоо аюултай зүйлүүдийг илэрхийлж шууль гэж байна. Тэ ер нь бол том юм ярьж шууль гэж байна. За тий өнгөт маань хүн одоо эсэ гилгалад таж байгаас нүшэ галадрел таж байгаас оо тэр авилт тэ замл заримдаа оо цорын гац зам байна тэ тийм биш үсэн бол оо би энд байхгүй ээ гээд тэгсэн чинь нөгөө тэ гилгалад за чи энэ чи уусахаас байж явахгүй шүү нөхөр юу ярьж байгаа юм бэ тэг ууса байлинор явцсан байхс тэг юм шүү тэг буцаа ураад ирсэн тэ за тэг энэ чи ингэдэг тэгээ бид нарт боломж олгочихоо гэдэг энэ л дарахтуудыг нийлүүлээд Calibran bore-ийг одоо туршилтыг хэрэгжүүлэх гэдэг үзээ гэдэгсэн чинь хугацаа маш бага байна гэлээр хин хэлж байгаа юм тий. Гилгададэл ч юм хуцаа маш бага байна. Одоо бид нар ер нь бол одоо яг хө бэлтггүй бол энэ нөгөө нэг нөгөө great tree-ийнх нь одоо навчнууд нь унаад ингээд дуусчихжээ тий. Гэт мань хөө. За энэ дээр бол Гилгадад үнэхээр гоё ажиллалаа. Энэ синууд бол гоё. Энэ region болон линдэн синууд өрний одоо хийцэн их гой. Сүртэй. За, Gilgalad, Calebrim бор нча гэсэн бухимдаж эхэлж байгаа юм тий. Одоо баграл өмнө болчихойсэн. Гэхдээ тэр өмнөд нутгийн нөхөр надад хилээгүй болвол энхгүйсэн. Ямар тэр жижиг хүн сонь хүн ү гэтгсэн чижиг сонь хүн ү гэтгсэн чинь тий тэр нөхөрдэй ингээм ямар ярьж байгаа санаанд ороогүй байсан болвол энхгүйсэн. Одоо энэ new count тий шин төрлийн том power хийх одоо юу байна Тэгээ одоо маш их ойрхон ирсэн байна тэ онкас бид гэж яагаад ирмэг дээр ирсэн байна За энэ хэсэг дээр одоо энэ яг найруулга бол энэ дээр маш сайн байгааг одоо харуулж байгаа юм л та За надаас илүү одоо энэ бүхний бүтээсэй гэж бодсон юу аа ба одоо ээл бол байхгүйгээ гэлгалаа хэлчихэе За тэгсэн чинь тэ одоо энэ хэрвээ бид нарыг аврал байсан бол бид нарт илүү их хэрэгтэй байсан Тэгсэн чинь би одоо эрт хийчих байсан юм аа гэж телебрим бор тэ за new kind of power гэдэг нь арч байгаа. Яг энэ одоо new order the cost of crafting гэдэг нь зөв энэ одоо ингэдээр байна гэх юм. Монгол яг Монголын өвөгл бий найруулга урагшлах. Тэнгүүд яг new kind of power гэлийг яг яриад икхлэнгүт нь. Яг юм яриаро ороод икхэнгүт галадрал ингэж сонорхол татаа л яж байгаа. Тэгээ зөвхөн одоо хүч гэхээс илүү сэтгэл зүй spiritтэй одоо spirit юм үхэнтэй. Зас хүмсний чиг жилдж болж дээ зориг гэсэн утгаар зориг итгэл гисэн мэгний тийм нийлүүлсэн мэдрэмжтэй утгаар жилдж болж байгаа нэ. Ер нь бас сүнсний гэдэг утгаар ч илүү ярьж болонт те. Сүнслэг. Гэхдээ энэ дээр одоо асуудал гарч байгаа ч те. Not of the flesh but over flesh. За энэ дөр бол яг ингээл гададрил яг мэдэрч байгаа шүү дээ за power of the unseen world-д харагддгу ертөнцийн одоо хөч юма. За энэ дэр бол мэдээж ч нэгдүгürt их хэлсэн. Адарын хэлсэн бүр яг үгэн копи гараад төрч байгаа. За Адарын хэлсэн үгийг كيلбрем бориогоо илжүүлэх үгээр хажууд нь халбранд хэлсэн л болж тарах гадна шүү дээ. За энэ дэр бол одоо халбрандыг юу гэдгийг савруулна гэдэг бол бүр конформ хийж яг оختл яг альбан ёсоор конформ хийсэн син бишэлдэ. Гэхдээ ерөөхдөө basically энэгээр конформ хийчихэв. А тед of the flesh overflow гэдэг хэрэг одоо юу гэдэг юм би махвын хүч би махвыг давсан би махвыг одертсэн гэдэг ийм хүн юмаа гэдэг чинь. За тэгээ энэ дээр бол одоо Lord Cre collab-ын буруучлаарэ одоо боломжгүй ээ та хэд одоо бүгд төр юу яа одоо Eregyon хотыг тараагаад бүгд одоо Europe бооцаа Lindenlov бооцаа тийм Тэр гэж яахон энэ дээр цуурлдер жоохон шүүмчтэй ч юм хадгаарч болохоор нэг зөвлөв нэрэгийн он линдэнд болж байгаа хоёр тустай үйл явдал. Үйл явдлын тустай ойломжтой гэхдээ вижюал талаасаа ч юм уу эсвэл югди нэг тийм арай жоохон тодрууж өгсөн бол гоё хийсэн болоо гэж бас ботсон гэт нэг тийм том асуудал боль биш. За тэгээ энэ дээр ингээд явжлагын дараа тэр off the flash over flash down sin worth power тэ тэрийг хаана сонсэнг юм бэ гэдгэсэн чи мэдгүй би эх нөтдраа байсан те мэдгүй ээ миний үг би өөрөө л хийсэн гэж бодож штеп халбараанд байсан гэсэн чинь мэдгүй ямар хамаатай юм одоогуусаа ингэ дууслааш тэгээ энэ дээр болохоор хин тох واخхой келибрин бор яг тэр хийсэн үгний ач холбогдолч одоо ингэ мөрт өөрөхим тэр амар нүтэнд нь хараадсэн тэр их тэр том нүтэнд нь харжсэн зүйл бол байхгүй болцсон те гэсэн гэдэл дээр энэ ч аанхаар хандлахгүй байгаа байхгүй тэгээ мань хүм бол энэ ч ингэ зүгээр л келибрин бор яг өөрөө тэр том хийн гэж уучсан тэр том төсөөлж исэн тэр гайхалтай бүтээх гээдсэн зүйл нь боломжгүй болцсон тий хаа гилгалад өгөө гээлцэн тэр энэ доо яг яах ёстойгоо мэдгүй яаж дийлхийхээ мэдгүй бүр ингээ хямарсан байгаа учраас галадралыг тоохгүй ерөөсө тийм л байдал та энэ бол за тэгээ элронд юу хийж дээ за надад одоо ингээд юу байгаад өгөөч те хуцаа өгөөч ээ. Гурван сар өчгөө. За энэ жадыг харж байгаа. За энэ жад бол одоо алтартай жад. За энэ жадаар одоо Gilgala тхийн хоёр Elendil хоёр ха The Last Alliance тэ хүн төрөлхтөн болон эльфүүдийн сүлчийн нэгдлийн одоо Сала савроны эсрэг том тулаан дээр энэ жадтайга тулалдж байгаа. Би Андрог боллоо. За гурван сар өчгөө гэдгийгсэн чинь. За би чамдаа л өргүү шүү. Дэ начонод одоо найдваггүй зүйл ээ тэ хэрэг үе ийм юмдаа л хэрэг үе. За тэгшинч ман үний хэлсэн зүйлээ хэлж байгаа нэ. Одоо ихэл найдвар гэдэг бол юу биш юм аа? Жижиг зүйл биш юм аа тэ. Жохон байсан ч гэсэн тэ жижигхан зүйл биш шүү гэдэг чинь. Ер нь л hope гэдэг өөрөө тэ дандаа л очив бөгтл өгж яах хэв щит ихэл найдвар гэдэг зүйл найдур гэдэг зүйлтэй итгэл хээсэн лөө. Найдур гэдэг зүйл бид нар дандаа ач холбогдлыг л өгж явах ёстой шүү гэж одоо зөвлгөг гилгалад өөрөө өгсөн ба. Тэгэхээр өнгөд нь одоо хилснэ марцсан юм уу да ачаа да гэдэг чинь. За тэгэхээр ямар ч ус нэг жоддор юм чинь хувцас ахаар боломжтой болоод ажил хийсэн. За энэ ажил дээр одоо халбар халбранд келибрын бор тусалж байгаа. За галадрель эн чинь юу болж байгааг яг хараад үзь. За тэгэхээр эн чинь нэг туслахаас туслах төлөв одоо за туслагт одоо ялж байгаа нэ саутландын одоо хад энэ дудмын одоо би дата байвал нааш өгөөч ээ за энэ дэр сонорлтай гарч байгаа юм л да тэ энэ дэр ингээд катакомч те би одоо энэ дата байн дата банкыг одоо бүр ингээд амар их хайх боллош те те одоо яаж болох юм би ер нь тэгээд бид нарт одоо mortal men боё одоо хүн төрлөлтний ялангуяа саутландзын дата бол баг бага ште ядэр бас бас ямарж ште те хөрхи хамтан бас зүгээр явж хат юм тэр их татаг уу холмаргүй л шүү дээ. За энэ чинь бас их сонирхолтой одоо юу гарч байгаа? Диалог гарч байгаа. 3 weeks. 3 weeks for a labor doctorate, 3 centuries. За энэ бол бас нэг референс явж байгаа юм л та. Юуний одоо референс явж байгаа нөхөр энэ цурал бол хэдэн мянган жил өрнж байгаа үйл явдлуудыг маш олон талт олон мянган жилийн хугацаанд өрнж байгаа үйл явдал. Би бас цаг хугацааны талаар өгөхгүй. Бас дахиад авчих 18 дугаар төр тийг хөнгөт тэрийгөө бүлээн тшшурж байгаа л гэх юм уу да э бас туйл байналаа. Э энэ зурэл бол өөр харахгүй те эдэн мянган жилийн үүсвэл боломжгүй шүү дээ. За тийм учраас одоо энэ энэ дэр болоо ингэ шахсан гэдэг харуулж байна. Одоо 300 жил хийх хөдөлмөрийг одоо 3-7 онор чихэж хийх гинэ гэж. Sorry guys. Short. Ившээ цавж ана. Цага зөөгөө гэхдээ 5 5:30 бол чинь. Anyway, зүгээр зүгээр санаа зоволтгүй. А те гэдэг өмнөх дугаар дээр нэрэ а хаз оо драган дээр чөлөө болоод төр төр ингэж шинчилээ видеон дээр аль нэг юм дээр ня ана маржиж өглөө хийсэн видеон дээр та хедийм бас сэтгэл гаргасан санаа зовсон спейстэд зөвлөгөө өгсөн байсан их баярлсан шүү. За тий. Anyway. А тийгээ тэгэхээр 3 7 хоног хийж чаа гэж ярьж байгаа. За энэ бол тэр их хүленч шүү орж байгаа да энэ чинь бүр хэдэн мянган жил айгүй их юм болж байгаа. За дээрээс нь 300 жил гэдэг нь бас нэг сонорхолтой юм нь юу л да? А халбранд энд ирээд клебримборын хайжууд ирээд эрэгийн он 300 жилийн хугацаанд бол яг эхлээд нөгөө юунуудыг хийдэг те. Хүн төр төлтөнд очиж байгаа 9 бүж а дуурфуудад ойжогод очиж байгаа 7 бүж. Тэгэхээр энэ Ring of Power зурдал дээр шууд нөгөө 3 бүж хийчихэж байгаа шүү дээ. Elf-үүдийн 3 бүж. Тэгвнгөт сонголтой надад тийч Erebor-ос Halbrand буюу Halbrand-гаас Sauron те. Ёсны дараа Sauron-ы ямар ч оролцоогүйгээр Celebrimbor яг өөрийн гараар одоо юг хийж байгаа шүү дээ. Тэр 3 бүжийг. Тэг тиймж ухраас одоо юу надаас оролцсан ариа багтай саврооны юу тэр нь бас сонирхолтой юм гээд энэ дээр ерөөсөө тэр нөгөө хэдэн бүжиг хийж байгаа ч юм уу хийсэн процесс юуг ерөөсөө дуулгаагүй яриагүй дурдаагүй өнгөрөөч шууд нөгөө горум бүжиг хийчихэв тэр бас сонирхолтой байгаа зяа нэг юм ялгаа багт энэ за тэгээд цаашаа өөрөжлөөд Альбранд Галадрел хөөрөө явж. За энэ дээр одоо ингэдэг те би бол ийм газар байж өгч төсөөлөегүй одоо Эрегийн оны эльф одоо юуноттай ан тархтуудтай ингээй ажиллаа гэж нэгвч төсөөлөвгээ галадралчамд баярлаа гэдэг. Энэ бол соврон яг үннийг тийм үннийг хилж байгаага мөртлөө хуурж байгаа маяг нэг юм байдаг шүү дээ. Кинонууд төр тим троп их гардаг шүү дээ. Гэтэ энэ бол троп гоё гэх юм уу до одоо нэг тийм амархан ашигладаг арга киноны одоо өөрнөлийн тий диннэр бас ганцхан амархан ашиглаж байгаадаа биш зүгээр яг халбаранд ерөөсөө л анхас бол үний ярэ яваадсан байхгүй хөөе. Тий үнний одоо худал яринуудаа үннэр нууж байгаа гэх юм нэг тийм санагтал та. Одоо энэ дээд тийж байгаагүй. Наад чи хүн эрегионы эльф дарахтуудтай ажилла байж ирэв үз бол төсөөлөегүй дг үнэнь л байгаа хгүй. Тэгээ саврон эрегионд өдөртөө ажиллаж байж болдо бодсноогүй үү те. За тий галадрал байлагч юунт гисэн чи миний амдыр амиг аварсан гэж чи ч гисэн миний авиг аварсан. Тэ энэ юу жиндөр бол тэнцээг гэж гисэн чи. Үгүй би чи л надад тэрнээс илүү хийсэн те. Чи надад итгэсэн би тэрийг хизээч мартахгүй. Тэггнгүүтээ аамир creepy те мурин дээр нь дарж ирэнгүүтээ одоо аамир юм шивнэж юм нэ тэ аамир юм вилэн и шивэрж авах хэрэгтэй тэгс нэ би бол хийзеж мартахгүй тэгээд өөр хүмүүс ч ихсэн хийзеж мартахгүй байх мартахгүй байвал би байлганаа тэгээд одоо майн хүний тим өөрд одоо энийг өргөжлүүлэх гэдэг шүү дээ санаа нь бол за ингэдэл том юм яриад мангар гоо ихтгэлтэй яваад гэж. Галадрал тэнч дотор дотор нь бослоо гацсан болсон хямарч эхэлчихэ Яин яг эн point-д бол арай яг мдэг байгаад л тэ нөгөө мдэл нь ялангуй байхгүй. Гэтэ ерөөхдөө шижигтлээд болох эхэлсэн. За энд мана 3. Мана 3. За мана ди the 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 да юу юу вэ лээ. The dueller, the nomad, aesthetic, aesthetic. За энэ бол нөгөө нүдлч нөхөр надаа тэ. Одоо nomad манай Монголда орно нөхөр. За манай Монголда орох нөхөр болохоор юу болчих вэ? За бид нэгэд турсах чинь а тий Тэнгэрээс ингээ унахта одоо бодол мид ой санамжийн чинь ингээд veil боё одоо нөмөргөөр хаасан ч юм уу тэ одоо юугар ингээд юм урд урд чинь онжуулаад ингээд одоо метафорост талар тий тэгэд... ингэсэн цэмэна... гэд... заадхэсэнэ... байна а. Ингээд тийж байна. За тэгснэ өрстэхо... ингээд өөртөөхөө нутгаруу нудагрвэ... авч явах ух... гэж байна тэ rune рун... нутгарууга нудагрвэ... одоо авч явах үрх... үүрэгтэй ирлээ. Ингээд тэгсэн чинь эн мөн үгэд ингээ одоо нөгөө нэг одоо яриадсан бүр ихний ээд эпизодос гараад цоод star's дээр нот нот мөн үгэд гэсэн чинь hermit hermit's hat гэдэг нэртэй одоо юу газар юм а тий land of rune тэр rune л одоо тэнгэрт хара rune л тэнгэрт харагддаг юм од юм а гэдэг чинь за энэ дөр нэг сонирхолтой юм од ярих гэж бодчихсон за fire base your will тэ гал болох үү гэж юм эзэмшэлт одоо байдаг эзэмшэлт гэх юм одоо одоо юу юм гадал бол өөрний чи ирэхэмшилт, ирэхэд ирэхэнд байдаг гэдэг чинь. За тэггүүтэй ингээд рунд очих юм бол одоо яг өөрийнхоо яг хэн гэдгээрээ яг танихт холноо мэдэгднээ гэдэг чихтэй. За одноос унсан ч гэсэн you are greater than даа гэхээр одоо бүр тэднээс те одоо мундаг том гэдэг чинь. За тэгээд рунд очих юм бол одоо бүгдэрийнх нь очиг олон те бүх ирэх мэдл одоо хүчээ олж авнаа те пух ото алхаддаг мөлөдөг өөтэ би ин тэ оршууд бол бүгдээр нь өөр юм чин одоо боллоо гэдэг чи. За тэгээ мэн хүин ч нэлээд тахгүй болоод ирсэн чин на чин удахгүй павер учраа олцоно гэнгээд гээнгөтэй хэнийг дуэлер. За дуэлерний нөө шууд хэнийг ухаа алдулчихаг. За энэ дэр хэлүүлээ нэг. Одоо цааш зөвл мэдээлэл ярна. За, middle earth-ийн map. За, энэ ногоон улаан өргийг оргч. Тоох оргч. За, энэ улаан дээр бол одоо Shire ба. За, энэ оргч. За. Энэ map-ийг бол өмнө нь хэдүүлээ харсан шээ, тий. Юу юу байгааг харжсэн. За, rune гэж газар бол энэ байна аа. Бүр яг, Бүр Forest, тий, Middle Earth-ийн бүрцэн. За, энд бол Sea of Rune гэж одоо тэнгис бол байдгийм байна. За, энд энэ гол байна, тий. Kelduin гэж гол байдгийм байна. За, энэ болохоор Darnan гэж бас гол байт юм. За энэ хоёр гол нь болоод одоо руни юу нас? Тингс руурс тийм үү? Тингсэс уурс, тингсэс уурсдаг багтай. Энд чи одоо уул мул гомч. За им тэгээд энэ рун гэж нүтгий хийлж байгаа. За нэгдүгээрт энэ. За хоёрдугарт бас нэг сонирхолтой зүйл боджала л да. Юу нээр аа гейм оф шит уучлаарай. Юг Lord of the Rings болон одоо Rings of Power тэн ертөнцөд ярьж байгаа. Одоо англөр болон чи high fantasy гэж ууш тэ хай одоо бид н Монголоор фэнтезиг уран зөгнөлт гэдэг л да. А шинжлэх ухааны уран зөгнөлт одоо шинжлэх ухааны зөгнөлт гэж сайфайг ярддаг. А фэнтезиг одоо уран зөгнөлт гэдэг. А энэ үгний энэ одоо орчуулахчих юм да. Энэ үгний хиллэгний одоо учир тутагдalta талыг бол юу нэгдэ хобит номын нэлтэн дээр одоо хобит номыг орчуулсан орчуулагч амар баясгалан маань ярьжсэн л да. Тэгээ тийм одоо учир битүүлэх учир дутагтлаа тийм зөвгнөл гэдэг бол өөр зүйлээ тийм ирээдүг зөвгөхтэй хараг ца science fiction гэдэг бол ирээдүг зөвгн одоо ирээдүг үг зөвгнөл байж болно шинжлэх ухааны тийм а уран зөвгнөл гэхээр одоо юу биш байгаа байхгүй fantasy бас биштэй энэ чинь зөвгнж байгаа юм бол биш шүү дээ fantasy жанр чинь тэгэнгүүт Мэн юм бол тэгж илжээс. А тэг яг нэг гаргалга олос гараг л тэ. Тэг би бас нэг гаргалга гаргалаа. Тэр энэ төр ховд та. За энийг өөр хүмүүс гаргаж ирсэн байж болно мэдгүй байх. А байсан байж болох юм аа зүгээр миний ховд би бодож байгаа. За тэг үүнээс цааш хэлийг гэж бодож байгаа н урн зөгнөлт гэдгийг, урн сэтгэмж гэвэл яадгийн бэ гэж бодлоо. За би бол юу ясна л та сая өчтөр урч төр яг ингээд боджла л та. Яг урн зөвнөлт гэдэг зүйлийг ингээд өөрчлөл юм гэд. Тэг яг үгэн ингээд А яг нэг өөрө бодсон байсан. Зааш та яаг ингүүл го юм бэ гээд бодсон байж хаад юу ачлаа л та. Мартчлаа. Шاورт гэдэг шиг те. Ингээд мартцсан. За тэн ингээд мартсан явж ирсэн а тэрийг нөгөө манаа битэр геймтрос вшэ Rings of Power мавр юм ярьж хаад. Оо би нэр Fantasy гэдэг хүн э те уран зөгнөлт гэдэг. Монголоор бүр яг өөрөөр бүр яг зөвөрт э одоо миний хувьд зөгнөлт биш те яг зөвөр ингээд гээд яг хэлчихэж мартчих те. Тэг ингээд оо мартчлаа гэдээ ингээд ч дүн ман хүн яг манай мананд ирсэн байхгүй урам сэтгэмжтэй байлгаа юмш тэгээ би яг хис яг ингэ наача яг миний бодж исэн яг өмнө нь ингэ яг гоёг олч таг бодж исэн бол биш энэ гэтээ яг тиймэрхүү юм утгатай бодж исэн гэдэг тэ одоо боддод бол ерөөсөө яг уран сэтгэмжт гэдэг хамгийн гоё юм байна гэж бодлоо тэгэхээр фэнтези уран сэтгэмжт гэж яривал зөв юм болов уу гэж би бодчих ин а гэтээ манай сэтгэглэ хугаалцаараа хай фэнтези гэдгийг одоо уран сэтгэмжт гэж бодлоо гэж бодход яаж бүрдэ өрөхүү гэдэг санаалтаа тий. За, нэг юм далилт байна. За, хэд л өрүүлжлээ. За, эн чин ихэд манай harfoot-уд аврах гэж хичээж байгаа. За, эн чин ихэд хэнийг strange-иг одоо урахаар шийдчих. За, тэгээ энэч анхаарлыг нь татчихад авахгүй дутсан чинь өөрөө босоод ирчихэ. За, энэ хэсэг бас л гоё. Энд dweller хуурж. та ти яг энэ босч ирж мэрж байгаам го энэ marigold яваад тавсан чинь тийч strange rift чам тийм өнгөт төр нөгөө нэг уйцсан байгаа нэс биш гэдэг юм үү гэдэг чи за энэ ингэ босч ирж байгаа яг энэ хөдлж байгаа энэ dweller гэдэг төрн өөр нөр амар зэвүүн яг энэ хөдлж байгаа өөр жижигсэн тоглосон ч гэсэн их хөөрхөтөө энэ одоо яах вэ гэдэг дэр жижигкэн тэр ийм жижигкэн тэ за энэ нөгөө номад номад юм чилээ энэ оройг ялахгүй маяаж За ингэд хим ман гуцуулж байгаамаа. Садок маань гуцуулж байгаамаа. Энэ хоорондын сольцсон байсан болж таарж байгаа. За энэ хуурж байгаа хэсэг бүр амар гоё. Аа энэ шев шевтин хэсгүүд бол нар үнэн гоё хэсэг байна. За тэгээд норыг авах гэжсэн じゃん стринджер гэж. За энэ хэсэг дээр дахиад л одоо тавтах гээд байна. Хөгжим амар гоё ага. Өгчөн бүр үнэхээр гоё байгаа нүүрлэл дээр, зураг дээр энэ еписод дээр бүр тэр тусмаа энэ еписод дээр бол амар гоё ага. За тэгсэн чи одоо мастер тайшраа гэх тэгсэн чи. Бүтгэхгүй мэнэ гэхдээ нөгөө рүү нь явуулаад өгчтэй. Хаа шидтэл хэд унагачих. Тэр ингээт. За тэгээ маань хүн одоо тулдаж болоод энэ юугаараа барьж аваад стафараа тээ тайгарач юм. За тэгээ баахан C5 туламгууд. Энд тэгэд амар би гарах шалттай ингээл байж байгаа л бэрж авалт чулуу руу шидэл байж байгаа бэрж авалт чулуу руу шидэт байгаа юм тэгээ хин next strange-иг. Тэнгүүт энэ чинь савроог гэж бодож байгаа шүү дээ. Тэгээ duel-er хэрвээ саврооник одоо мөнгө гэж бодож ирсэн. Тэгээ мөнгө гэж бодож ирсэн бол ингэж амар олонтой шавч шидэж байгаа нөгөөтэн савром гэдгийг сандсахын сандсах юм байх юм. Алуул нер өстэй. Саврооник баян баавч хидэт бил. Тэг. Тэгээ одоо тэгсэн чинь ингээд натка одоо make him see гэдэг じゃん. Тэгээ одоо сануулна тая. За энэ нэг жоохон хээ чи. Чолоон болоо шидтээ. Тэг ингээд залгаагаар ирсэн юм аа. Тэгсэн чинь ноороо авч байгаа юм тэ энэ. Тэг энэ чолоон болоо шидэг жоохон тийм мангар троп гэх юм оо да комик киноны юм уу д тей байдаг тей. Eworkodes тей ийм ха ха хамгаалттай сүттэй яг оногдод шууд өгчсгэлтэй. Тэгтээ цагаан зэргийн ховцтой storm troop-ууд руу зүгээр чулуу шидэт. савталн шидэт гэдэг үстэ. Тэгээ юундээр ч ихсэн тэгдэг штэ. Гэ лорд офтер инс дээр ч ихсэн те. Мана merry pippin хоёр ч зүгээр зүгээр чулуу шидэл амир дуулах хойг дуулах та орхоо тэгсэн савтал савтал нуна гадаг байддаг штэ. Тэр мэр л жоохон жоохон паналтай те. Яг бол lord of the rings дээр байдаг юм л да. Тий. За манай юу тэгээ энэ хамаг юм ши тагаад манай хүмүүс юу болж байгааг хараад за тэгсэн чинь ингээд нори ирээд те надад сольдоо намайг одоо хин гэдгийг харуулсан намайг evil гэдэг харуулсан гэсэн чинь үгүй ээ чи яалаа оо те оо pep sock гэж шээтэ манай чи ил одоо өөр ямар хүн юу гэдэг шийд чи ил одоо шийд яанаа хэлтэ тэг тэг өөр шийд за тэгээ энд болвол одоо одоо энэ poppy хин sadok хин гор бол marigold гор уу хэждэг өвхстэй гэж би энэ дөрүүдэг үхээсэ гэж байгаа юм биш. Гэхдээ коммон энэ ихний дуэлер яг энд яг яагаад иднэ лөө. Тэ Marigold Sadok хин горуулаа, Poppy горуулаа ингэ секси халах гэж байгаа юм те. Яг ингэж энэ горуулаа секси халах шаардлагааг юуч байсан те? Тэ харште. Стайм секси халах гэжсэн. Тэ гэхдээ амар гэж шаардлага. За гэтэл энэ бол амар гоё хэсэг байсан. Яг одоо ямар утгаар хэрхэ тэр төрүүлээ шатах шүү дээ ингээд шатахгүй амар яваадаг ан амар жоо хотдох го санаг жаа. Гэхдээ зөвөр энэ дээр яаж юм хэ мариголд яг хүлэн зөшөөрд те садок попперт за нүдэн анчих жоон лод те суртай яахгүй. Энэ бол амар эмошн л байсан биш. За гинг үлэх гэжсэн юм унтчихсан. За тэгээд энэ дээр болохон унтрааж байгаа те. Тийм strange унтрааж. Гэхдээ энэ дээр би бодсон л та нэг санаа бодлоо л та энэ дээр яг Яг ингээ үлэх гэж хахтаа ингээл амар удаан секси алхаал. Дээр үлэхгээл ингээж хахтаа нутрын гот удаа яаг гээл ингээж хар. Тэхийн орондоо яг ингээл явж байгаа л яг энийг н арай жоохон хурдан те. Яг ингээж явж байгаа л хөхгээл үлэгээл яг гал нь ингээд явж хахтаа гал нь одоо гар дээрээс нь яг явж хахтаа хөхгээл хатаалал ин гисмэл арай гоё биж байх байх ус юм болоо те. Тэгэл ингээл тэгэл ингээл гарныгаал нөгөөтхөө ингээ харах гэсэн чи нөгөө гараа тэг хүн ингээд алх гадаг байгаа учраас гар нуурын дээр байгаа гал нь унтарсан нэг бодгооор тэг. Өхгүй л хүлээсэн шууд тэр нь унтар нуутын гахад яг нөгөө төрөй ингээд харагдсан шууд унтраад тэл иргэн тойроо харсan бол арай гоё юм болов. Geospot л тэг. Дээрэснээс нөгөө хэдэд арай юутай тэг. Одоо өгөх магадлалтайгаар илүү харагдсан харагдлуулахад чинь галны ядаж яваад тэг. За тийм энэ чинь унтраагаад. За энэ нөгөө нэг юугаа авцсан тэг. Scepter авцсан. Манай хүн powerfull болцод. Одоо энэ чинь ингээд амар том энэ хөгжин минискэн хөгжин бор амар За энэ дэр ингээд алан унтрааж ялж байгаа юм те from shadows you came to shadows i bid you return гэдэг ч жаана те харанхуу газар сүмснэс одоо сүудрээс ирсэн тэрнлүгөө одоо буц гэж би шаарч জানা гэдэг ч жаад за тэгсэн чинь энэ чинь ухарж байгаа. Саврон бишвэшти эн чинь нөгөөтх нь байна. Энд яг шоо туугара нөгөөч чинь байна. Ндэ is target гэдэг ч жаа. За is target гэдэг юу бодохгүй байна. Тэ стар тэр бол гэдэгс. Яг нөгөө юу гэдгийг нь хэлэх гэдэг, хин гэдгэн ч юм уу хэлэх гэсэн чинь би бол сайн. Сайн тол юм аа. За тэгээ ингээд павер яссан чи эднэрийн нөгөө Ancient World-ыг харууд гэдгийг нь харуулж байна. За энэ дөр бол нөгөө нэг эпизодын эхний эпизоддор нөгөө савар хин хайгаа явчихдээ ярддаг шттэ. Савроныг Galadriel хайгаад явж отер нөгөө нэг хойд нутагт нэг цайцтай те орхигдсон цайцтай явдаг. За тэгээд дараа нь Эдорт та явж явах хэрэгтэйдаг. Яг айгүй олон хүмүүс тер туршилт хийсэнте оркууд дээр ч юм хүмүүс тер туршилт тэгээд энэ Unseen World энэ бидний нүдэнд харагддаг ертөнцийн ертмчтэй албагүй Magic Experiment туршилтууд их хийсэн. Тэгээд тэрний үр дүн байж магадгүй ямар чэр рунэс ирсэн юм. Гурбаа. Тэгээд энэ ч бас харах юм бол энэ Yaltchko Dueler д нь одоо байсан энэ болвол лидер нь болж тарж байгаа хгүй. Энд яг нэг бүр юм титэмтэй аах гэхдээ нөгөөэр нь бол энэ бол илүү цэрг талдаа за энэ н одоо илүү цэргийн армортой бол биш байгаа юм тэгэхээр энэ одоо бас нэг арай өөр өөр үүтэй өөр одоо юм хүнчих юм амьтан байсан юм шиг аа за энэ хин болвол одоо твейлер бол яалтчихгүй илүү юу байсан харагдаж байгаа те дуул нь одоо юм титэмтэй гарч байгаа за энэ дөр тий айгүй гоё хэсэг нь ингээд ингэ явуулсан чинь нөгөө энэ хувирал бүр айгүй гоёс За яг энэнээс ингээд ирвэхөө болоод тэгээд ингээд бүгд ирвэхөө болж байна. Энэ бол устаа үнгээр гой зурлаас. За тэгээ энэ ингээд устаад гай болж байгаа. За тэгээд хөөрөх юм нь Садок хийвэсэн. За энийг удаан гой арина. Star-ын талаар. За Садок оногдсон юм чинь хөөрөх юм тенгээд. За тэн дээр амар emotional юм басна. Яг Яг самрайтинг энэ дээр гарч иж болж байгаа. Гэдэг сайд окийг өмнө нь ихнэр нь ухсан нас орсон аюу гэж заавал ихнэртэй байсан байсан гэж олон гарах шаардлага байхгүй. Тэ энэ ертөнд цэстэл яг уу. Аа яаж за шүүгэж тайлбарлах бол гоё найруулах гэдэг. Яага гоё найруулах гэдэг. За одоо harfood юу яадаг штэ? Нүхтэй нөгөө яадаг орхиж явдаг те. Орхиж яваад ингээд ото юу гэдээ орхигдж байгаагаар өрчдөг те хамаахгүй тоохгүй те л орхигдсан бол орхигддаг гэв үг хэрэг те аа тэгэнгүүт тэр нь надад нэг таалагдчих байхгүй ягаад тэр нь дараа нь ингээд ангууд бид нар чи хаар футууд те бид нар чи амар нэг л зөвхөн тэгэж дараа нь стандартч зөв ерэн зүгээр тэр нь амар хардкор те бид нар чи тим төрлийн байхааргүй оо да төрлөлтэн гүүд байгаад штэ рейс гэдэг төрлөлтэн үйл их зүгээр санагдаж байгаа тэгмүү тим байгаад штэ үндүр төрсөн аа гэхдээ тэр логикоор бодох юм бол, бол, бол садык ихнэр ч юм уу те ихнэр нь хүүхд хүүхдүүд нь өнгөссөн бах магад таахгүй поппижийн ганцаар үлдсэн шүү дээ тэгэхээр тэр бол юм логик те энэ ертөнд тест логик те тэгээ одоо яг энэ эцсийн мөчтөнд миний хувьд бол яг дэрэсний дөрүүттэй өөрөө хаамдрал ч юм уу юу бас яасныг бол дэ, ярах шаардлагатай юм би хэшинэрөөсө байгаагүй шүү дээ тэгүнд одоо эцсийн мөчтөд яг те миний ихнэр хүлээж байгаа гэтгийг бол амар гоё хэсэг байхгүй юм миний ихнэр намайг хүлээж байгаа гэ те яг ингэ л харж байгаа Тэр мэргэлт тэр яг ингээд мэддэгтэй ингээд харж байгаа. Тэгээд та нар одоо дургуцхгүй бол би одоо сүлчил чи удаа нар мандахыг хармаар байна гэж. За энэ бол ул нь хэр үнэхээр гоё хэсэг гэсэн антив харах. Эндээр бол мархгүй. За энэ амар гоё амар гоё shot гэлээр энэ бол wall paper болгочмар shot. Эний сэрвлнэ. Эний ер нь амар гоё wall paper болохоор шиг шүү. Shot тишүү. Боба. Shot live явчих дээ төлөө. Зяник сэлчих. За гиснес хэд үргэлжлүүлээд өөрогоор нэг map руу га하자. Тэгтээ map гэсэн нэр их ярих байхгүй дэ. Яг л зүгээр нөгөө шинэ ярих гоога гэдэг утгаараа зүгээр map дээр л арч тав. За, ийм юм нэмжээр star гэдэгтэй star ихр олон тоонд. За, энэ юу гэхээр wizardтэй. За, аа wizardуд хизээ midlerт буюу одоо энэ дундад ертөнцөд ирсэн бэ гэдэг юм байна л та. За, token болвол өөрөө эн одоо юу яах та unfinished tales гэж одоо нэмэн дээр ойл номчих юм да одоо тэрнээр гардаг хэсэгтэр одоо өөрөө бичгтөө бол 3 дугаар эрний буюу 3rd age тэ 3 дугаар эрний 1000 дахь жилд 1000 дахь он гэх юм да эс одоо 5 starry 5 unsert 5 shitдэнгүүд одоо эрсэн гэж битсэн байдаг а гэхдээ the people of middle earth гэдэг дээр бол а 2 дугаар эрний а то 1600-а 1600 онд 1600-дх жилд нь бол а ирсэн гэж бас бичсэн байт юм байна. За тэр нь бол одоо яг энэ the one ring дээр одоо яг ханарын юм юу гэдэм бол яг the one ring дээр гол савроны бөгж яг тэр бөгжөг одоо хийх бүтээх цаг үед бол ирсэн гэж бичсэн байт юм. Тэгэхээр тэрнтэй илүү ойрлцоогоор одоо хийсэн байгаа дан л та тий одоо энэ энэ дэр чин хин ирээд удаагүй штеп stranger одоо э старий айл нэг старын болч тарах гадна шүү дээ тавын нэг. Тэгэхээр тэр тавын нэг нэг болвол ирж байгаа үед одоо саврон дөнгөж савронч явах го Гэлбрим бор нөгөө гуран бүүжи хийсэн байн. За саврон одоо дүм мант дүм гэх юм хийх ёстой шүү дээ тийм нэг ван ринг хийх ёстой. Тэгэхээр яг тэр цаг. Тэгэхээр ер нь боллоо 2 дугаар ирний 1600-ад он гэж одоо энэ Rings of Power цуврал их гарч байна. А дээрэс нь тэр мэдээллийг нийлүү авчихийсэн болж тарах гадна тэгвэл ан финиш теулзгараа харах юм бол 3 дугаар ирний мянган он тэгэхээр бүр энэч ч уда хэдэн мянган жил хэдэн мянган жилийн дараа болох것도 шээ тэр боломжгүй та тэгээд хоёр зүйлийг холбож бас нэмж тайлбарлая гэж бодчих. За нэг нь одоо энэ цаг хугацааны явд тэ энэ 90 гэж хий уу яа одоо хитэн жилдээ ямар ерэнгүүд юу яриад байгаа юм бэ? За тэгээд энэ юу яриад байгаа юм бэ? Тэгээ ернүүдний юу вэ? За тэгээ энэ 90 гэж байгаа нь хизээнээс юунаас эхэлж байгаа. А тэгээ түрүүний тэр нар үүсэхэд одоо нар ингээ миний алганаас жижиг зүйл нь миний алганд гарна бараг л багтахаар тэг жижиг зүйлс ихэссэн шээ ихсэн штэ гэдэг хоёр зүйлийг би холбож тайлбарлаж байна. За нэгдүгээр а хоочин бол одоо энэ валенорт хоёр мод байсан тий би нэг эпизод эхний эпизод дор гардаг шүү дээ тий шарта цагаан юм хоёр мод тэрний ürtün tsig гэрэлтүүлдэг байсан тий за тэгээд а дараа нь энэ нөгөө хоёр мод зод сүрээд боо юм босцох цаг үед бол юу яасан а энэ юуны лаурелин гэж одоо модныхын сүлчийн одоо jimser jimsnis одоо баларууд юу гаргасан баг нарыг гаргачихсан багана. За тэгээд терперион гэж одоо тэр нэг цагаан гэрэлд цэцэрүүлдэг одоо модныхын сүүлчийн цэцэгнээс одоо юу сарыг үсгсэн гэж байна. За тэгээд энэ e бол нар сар хоёр үсэн. За тийм учраас түру клебримбор хэлэдэссэн тий. Одоо яг алган багтаач юмнаас бол одоо нар үсэн гэдэг. Тэгэхээр энэ хоёрыг л хэлж жаана. За тэгээд үүгээр боловс ингэж одоо нар сар хоёр үсэснээр Years of Sun гэж одоо байна. Onthol болвол ихэлж байгаа маа нэгдүгээр 9 шилж за тэгээ энэ 2 дуувар ерэн эхлээд одоо анхны нар мандалтаар хүн төрлөктөн анх сэрсэн гэж анх төрөлтөд үүснэ одоо ихний үе гэх юм ут за тэгээ анхны юу болов 90 болов 590 жил тооцогддог за 590 жигч ирдэр жирдэд бэр 590 г жил дээр нь моргос ялагдчиха за тэгээ 2 дуувар ерэн эхлэн за 2 дуувар үе ерэн болов одоо биднэринг rings of power болж байгаа хөйл явтал за rings of power болов Ринсапаар гэвэл хоёрдугаар эрин болоод 3441 жил үргэлжилж байдаг. За 3441 дэх жилд нь бол одоо нөгөө нэг том үйл явдал болж байгаа шүү дээ. Эсэлдүүр одоо хиний савроны гарыг хурууг тастаад тий. Тэгээ саврон одоо ялагдчих. Гилгалад хийм хоёр, Элендил хоёр одоо тэнд савронтой нүүр тулж үсэлцэж байгаа. За тэгээ тэндчнээс одоо хиний э лендилийн хөө савроон ол Сав... э лендилийн хөө э лендилийн хөө эсэлдүр саврооны хурогдц тачаа. Тэгээд wandering ааж чага. А савроныг алчих. За тэгээд 3 дугаар ирэн болол 3000 оо 2 дугаар ирний 3441 он дуусаад 3 дугаар ирэн ихлэд 2021 жил өрүүлж. За 2021 онд юу болсон бэ гэвэл мэдээж тайдман мэдж байгаа. Frodo Sam хоёр Mount Doom руу ороод юу байгаад тэ? юу гуустгаад бөгжөөд гуустгаад за тэгээд за энэ үед шүү за яг 21 онд яг тэгдэхин сан мэдгүй юм ихдээ 18-20-21 онд тэр том үйл явдал болж байгаа шүү юу хэрэгтэй тэгээд 21 онд одоо хин юу яаж хамийн гол хөл явдсан 21 онд хин элесар тэн элесарт э арогорн son of aragorn юу болж байгаа хаан болж хаан гэж зарлагдаад за тэгээд юу хэрэгтэй 3 дугаар ирен болдоосаад 4 дугаар хин ирен арогорны буюу одоо элесар хааны югар цаг хуцагаар ингээд эхлээд явж байгаа юм байна. За та тэгээ 5 star яваа те 5 star 5, Hello, 5 wizard. За энэ топ бол одоо хин юм байдгүй гэхэ. Тэгэхээр ууса манай межа гээд тэ яг мэдэл болгоод те. Saruman the White, Gandalf the Grey, Radagast the Brown. За энэ Saruman, Gandalf, Radagast тэгэ цагаан Saralbor 3. А тэгээд 2 цэнхэр wizardтэй бидэг цэгэр ховцтой. За энэ хоёр цэнхэр маань бол нэг нь Alatar, нөгөөт нь Pallando гэж юм 2 өвсөрт отоо ч ихтэн бол байдаг. За энэ хоёр шиттэн бол үнэхээр явц өрнөл дээр маш их. Маш баг гардаг. Ер нь бол баг гардаггүйгээ хэлчих болно. Одоо юун дээр бол номнууд дээр тий. Тэгээд тэр хоёр бол одоо Far East энэ зүүн нутгаар байх. Нээр хараад руу юм уу? Тэр тар хараад ч юм уу? Эсвэл одоо энэ юу вэ? Rune л уч юм уу тий? Байсан байх магадлалтай. Тэг одоо бас нэг сонирхолтой юм тийж дэн л да. Энэ эпизод дээр дараа нь болдгоо явдал дээр тэгж байгаа штэ. Нэг хоног унрын мүнэр гээд зах тэрэн дээр синер хахаар ярах вэх ярангууд тэр нөгөө мерид хилжсэн үхтэй нь харьцуулаад те одоо эргэлдэж байгаауд хамраадаг унрээ даагч яа гэж хэлж байгаа ш та норид тэгээ тэр нь бол гандалф юу нээр fellowship of the ring дээр юунд мерид хилдэг үхтэ тэгээ тэгэнгөт тэрнээс болоод яг хинийг бол disastery ёо disastery бол Gэj, gэлчаг, а гэндах гэж тамглаж байгаа. За ер нь бол боломж өндөр тийм мэдээж яг хэлж байгааг үг нь хэлж байгаа гэдэг утгаар а гleftrightarrow яг энэ рун лөө зүүн нутга руу явах шаардлага гарч дээ тийм өөрийнхөө хин гэдгийг юу гэдгийг ямар учиртай гэдгийг гэд гэд, олж мэдээд рун лөө явахаар болж ийн гэхээр бас blue wizard байх магадлалтай. А би бол энэ strange Strindic... rig blue isert байгаасаа гэж найдаж байгаа. Яагаад тэгж юм гэхээр за сармоны бид нар мэднэ те яг гол үйл явдлуудыг юм мэднэ сармоны юу хийснийг. За radagast бол нэг оролцоагүй hobbit айлт гарч байгаа. Гэхдээ миний хүн болол өөрөө байгальт хайртай амжилт ойрхон ингээ байсаар ороод үлддэг юм уу. За gandalf бол бид бүр сайн бүр сайн мэднэ. Яг го gandalf байвал amazon-ны талаас за уран бүтээлчдийн талаас агүй олон талаас mix sense те. Тэ хөгжүүлээд сонорхолтой гүчтээдүр галадрилтэ за тэгээ өөр олон дүрүүдтэй хобитуудтай ирээдүуд бас юм ойр тод нь одоо холбоотой дүр учраас бас сонирхолтой а тэгээ дэрэсн галадри одоо хин гандал байхын болно амазон талаас болол маркетин хийхэд тэ мэдээж анхаарал татах юм үгди одоо энэ төрэгэд олон давтал байга гэхдээ хоёр blue wizardийн нэг байх юм бол нөгөө blue wizardийг гаргаж ирэх боломж гарч байна а дэрэсн яг ирвчлээд байгаа хгүй креатив ирвчлээ байгаа. Тэгээ хоёр визэртийг нэг нь юу хийж ийжсэн байж болох нөгөө визэрт яаж гаргаж ийж болохгүй гэд сонорхолтой сторинуудыг одоо аа гарах ий хөндөх юм сонорхолтой боломж бол бас байгаа. Ер нь бол зал тэгээд хөтөлөө үргэлжлэе. За энэ дэр. Аста го shot. За энэ валендил одоо монттом өгчихсэн юм уу? Эсэл дүрхчихсэн юм амар жаа. За ингээ татны өрөөрөөр орсон челэнди л орсон ч, ч харон нүдэн мэдээж байх болцсон тэ нөгөө хин тар балантер хилдэг ч гэ мидл ротро яг юм бол даркнесс л алтнаа гэдэг бол яг энийг хэлсэн байгаа юм байна ихгүй те хараага алтнаа гэдэг хэлсэн ба. За бас яг удахур мэдээж мордорыг харсан байж болно. За тэгвэл энэ хин болвол мериэл бол амар зөргтэй мундаг юм ихтэй байгаа байхгүй те харага алц ингээ хямарж байгаа юм байхгүй зүгээр шууд тэрнтэйгээ тасн цогцож тээ яаж үржлүүлэх үү гэдгээ бодож шууд суралцаад эхэлж байгаа бас мундаг за тэгсэн чинь ингээд юу яах юм аах үү гэд болж шүү дэжгүй байх юм аа шүү гэсэн чинь за тэгж бол намайг битгий яа гэдэг. надад хэзээ тэгч чанд тэгэх юм бол би юу гэчихв хөлөө онгоцож авчих шүү. За энэ хэсэг дээр их чухал одоо а юу явьж байгаа диалог явьж байгаа. Тя энэ дөр одоо ингээд чи ингээд хүүхдэд алдсан те хүнд нөхцөрт байгаа одоо энэ дөр нүмнаар төрэд ажиллах хүлээлгэж хүүхдээ тэтгэртэ гарах юм бол би ойлгоно аа гэтгсэн чинь одоо хатан та те намайг нэг удаа одоо ганц нэг удаа асууж яссан галадрилийг яагаад аварсан бэ гэж би бол орхиж болох байсан те би бол хдлаа ирсэн те орхиж болохгүй юм шиг ярьсан гэхдээ би бол орхиж болох байсан аа би хүүгээ Атал юу мэлэрс авч явах шаардлагагүй гэж болох байсан. А дээрэс нь мэд л руу одоо галдралийг дагахгүй гэж болох байсан. А гэхдээ би энэ шидрүүдийг гаргасан шалтгаан нь юувэ гэвэл миний нэр зүгээр л одоо One who loves the stars дэ ходон таартай хүн гэж нэртее биш юм а тий. Нөгөөх нь юу нөө нэр нь оо Хучин Квени аа л үү тий Синдер энэ ч үлөө хэлэр миний хүний нэр бол Frend юм а тий гэдгээр хэллээ. Я ихтэй харамсалтай зүгээр яг өнгөрсөн эпизод дөр нүг яриадсан штэ яг faithful мөртлөө яагаад одоо collateral enter-ийг уурлаад байна те энэ газрыг орхий гэжсэн мэдрэмж нь юу гэж тайлбарлагдсан байгээ тэгэхээр маньхын зүгээр ийм хэмжээнд те ийм одоо зүйлд хүргэнэ гэж бол төсөлөөгөө гэдэг чинь аа тэг өнгөт meril удаас хэлчихэ те аа мань нүг удаана одоо одоо хилжээсэн те faithful одоо Valarian elf-уудын талд байдаг те итгэж итгэж үнэмшилдэг хүмүүс бол одоо итгэж үнэмшлийн итгэл үнэмшлийнхаа төлөө одоо золиос гаргадаг аа тийм юм ин төлдөг буюу одоо золиос гаргадаг аа тийм ямар золиоста ямар үнцэнтэй байхыг нь бид нэмар одоо гарз гарахыг нь бид мэдэггүй ч гэсэн одоо энэ нь эцстэй бол үнцэнтэй эцстэй одоо өрдөндөө хөрнө гэж үл хэлжсэн аа гэдгэсэн чинь зарим цагууд бол хитэрхий одоо хүнд өшөө тийм зар одоо гардсан тийм мэдээж эсэлдүүр ярьж байгаа тэгсэн чинь өөртгөн бол тэмээ гэдгсэн чий элен дил хийж байгаа. Одоо бид нэр тгээ сонголт алгатай өргөжлүүлж бид нар одоо surf хий сонголт алах. А тэгээд би болвол ямар ч хэлсэн гэсэн эцсийн үрд үндэ хөргөн эцсийн үрд үндэнд нь олол одоо хөргөхд бол одоо орлоцно аа тэ хой нөмір орлона гэсэн чинь яаж ийсэн ч үгээ тгсэн чинь яаж ийсэн ч гэдэг ч хаа тэ. За тэгээ ингээд гарч ирээд харсан чинь одоо хар тогнод онгаагаад эхэлсэн баа. За энэ үйл юу хийлэр хийж байна вэ гэхээр энэ бол одоо хаан тар палантир насварсан гэдэгээр хэлж байна. За тэгээ энэ дээр нүминори айб эхний 2 3 дахь эпизод нь анх нүминоор гаргад лээ. Бодж ирсэн мөртлөө би бара яриаг واخо одоо хүртэл яриаггүй санагдчихсан. Дандаа эпизодөр юу их болонд амрчаадсэн. Юу болов уу энэ нүминорийн тим тэг нүминори айб өнөхөр гой амс хүртээ юм том бүгдээ юм эпикс хүртээ тэг яг энэ нүминоорчуудыг нүминорийн гүрнийг одоо илэрхийлсэн юм гой хөч юм бол байна. За тэгэд эн Palantir хаана насорцсон байж вэ? Тар Palantir хаана насорцсон? За энэ дэр бас нөгөө миний яриадсан Farazon хоёр хуудаа гарч байгаа, хоёр хуудаа гарахдаа маш одоо мундаг жүжиглэлттэйгэр тэ. Аа гарч байгааны энэ. За энэ яг shot-оор би break switch-ийн shot. За ингэ гээд харч. За одоо энэ хийний харах юм бол аа Farazon-ыг харах юм бол Palantir-ийг хараад яг ингэ нүдэндээ нулимстэй тэ ийм ямарсан байталтай. За энэ бол нэг хааныга ан асуучлаг ямарч байгаав чи. Нэг зүйлээс маш их хааж байгаа. Хоёр хоёр зүйлээс тий. Хөгшрөх үхэл хоёр бас. Маш их хааж байгаа гэдэг нь бол яг энэ ерөөсөл энэ энэ шотор ерөөсөл хэрэгтэй. За энд регионд дилбэрсэн юм тий. За ингэж хийх хэрэг болохгүй байхгүй байнэ. За нэг юм их юм. За тэгээ өөр юм. Аргаар хийя. За тэгшин ч нөгөө нэг дата цоглууллохоор ерсэн хөвг. Тэгэ зү, тэ ярэ харсэн чинь нөгөөтгэн. За тэр Саутландийн хаануудын өр уудам бол мянган жилийн өмнө зогссон. Хамгийн сүүлт нь оо хүү хүүхтүү тэ залгамжчалаг хаан үхээд тэгээд устсан гэдэг чинь. За тэрийн мэдээллийг харсэн. За тэгсэн чинь халборон дэрснээрснээр нэг обжектод бол хитэрхий их хүч байна тэ хоёрыг хийгэр болсон ирж харахгүй мүү гэдгсэн чинь. Хоёр 크라운 гэдгсэн чинь өөр жижиг юм ийгэр болсон ирж харахтай богч гэдэг нь тэ. Тэгэ гэсэн чинь чи өөрөө гаин гэдэг юм гээсэн чи. Гэхдээ би чам чи намайг мэдэн штэ гэдэг гээсэн чинь. Гэнэ өөрөө түрүн мэдээлэл ингээлж. За тэгсэн чи жо одоо маань хөө яг өөрөө хөө үнний хэлж. Тэ. Пё одоо өгцөн үнээсээ олцсон гэж хэлсэн штэ. Тэгсэн хэрэг чи миний хажууд хамт тулцсан штэ те. Гээд тэгсэн чинь. Яаж гэдэг жо авах тэгсэн чи маань хэн болоод одоо чинийч одоо эсрэг эсрэг одоо чиний дайснууд тэч тулцсан өөр хоч дайснуудтай тулцсан гэдэг чинь өөрт нь ашигтай зүгээр энэ дэр халбранд ер нь энэ сизины хугацаанд юу юу хийж байсан м одоо яаж өнөмсөлтэй байх вэ савруун байна гэдэг ч юм уу тэр тал дээр бас сонирхолтой мэд iets байгаад тэрийг одгоос эпизодын төгсгөл дээр ярих гэж ботлоо за тэгээд ингээд би одоо айгүй урт хугацаанд амьд байсан те миний би тэр хугацаанд бол одоо олон нэртэй байсан гэдэг чинь. За тэгэл тэр. За тэгээс савроо гэдэг нь шууд одоо яг батлах ч мэдэн ман хүм бол шууд алах гэж болцсон амар амархан загсааж байгаа. За тэгэхээр миний үнийг одоо вижн вижнлоо нь явуулчих. За одоо энэ чи фенород тэ. За энэ дээр одоо фенородоор дамжуулж савроо нэм мессеж өгж байгаа л тэ. Савроны гол оо хэний финородын гол мессеж бол савроныг зогсоох биш ингээтэйг болох байсан юм аа савроны мишн бол оо мэдлэртийг оо устгах биш имчлэх байсан юм аа эдгээг байсан юм аа тэ одоо яг эльфуудын оо энэ дэр аниг чухлаа нэг байгаа just as your fellow elves гэдэг じゃん энэ дэр бол яг ми би бодох тоо савроныг хилж байгаа болохос савронаар дамжиж байгаа болохоор одоо чиний төрөлтэй эльфууд гэж одоо хилж байгааan боло гэж бодсан аниг бол зүгээр л финород хилж байгаагаар харгаж босхийн аа тэгээд чидэд нэт худлаа ярах шаардлагагүй илүүдэт те зүгээр хийж байгаа ажиллаа л дуусулчих те ер нь бол зүгээр л дуусулчих гэдэг ч жаа тэгснэ чихэнд нь одоо нэг хуучин цагт те одоо хүүхд тохтон шимжсэн зүйлийг санаж иноугснай чихэн нь одсна touch the darkness one more once more те одоо энэ dark тала dark force те талаа dark side ягач те дахиад нэг хөрөөд үз дахиад explore хийгээд үз гэдэг ч жаа тэгсэн чинь миний ах бол чамаас олж өгсөн За тэгээ look at me guys assembly-м epic sin яд ин ч ярьж байгаа vision 2. За энэ хэсэг дээр бол халбраанд тээ чи намайг мэднэ чи би чиний найц тээ гэхдээ чи бол morgoth-ийн найц. Тэ тэгшин чинь чи ямар хурдтай мэлж л онд халбраанд тээ одоо morgoth ялагчны дараа бол одоо юу гэдэг нь над дэр байсан амар том ачаа тээ ингээд хүзүү багалзуурцсан байсан тэр боллоо одоо ингээд суларж байгаа юм шиг болсон. Тэгээд одоо анхны нар мантахад одоо ят нөгөө юу ярьж штэ тэ тэр юус хоёр мод зод цүрээд төрөний нэг маар нар сар гарж бай тэ тэ анхны нар мантахад би боллоо одоо юу яссан тэ хами атлас гэдэг нь одоо ашгуудэх юмэр тэ сүлд нь бол одоо одоо бурхны 1 буюу одоо эруило тары бурхны одоо гэрлийг бид ирсэн гэдэг ч гэж тэгэхээр би хэрвээ намайг одоо өшөөгдөний өшөө нөх юм бол би өшөөгтгийг хүсэнг юм бол одоо юу гэдэг нь нураасан сүрүлхэд оролцсон одоо моргосын юмд тусалсан гэх шиг штеп а тэр бүхнийг одоо идэгэхэд тэ хой нэмрэ орох хстой гэж гсэн чиний одоо хийсэн тэр ивэл юмнууд чинь бол ямарч сайн зүйл хийх гэд одоо юу яахгүй э авралгүй гэх гэсэн чич наад нэг бол чиний идэгдэх зүйл биш штеп гэж гсэн чи гоо миний идэгч байгаа юмыг надаа хэлээд авах шаардлага уу гэсэн чи одоо нөгөө халдбаанд дайм сонголтын амгарч очихгүй тэ чи өмнө надаа бид нарыг ялхад хийсэн штеп тэ ингэ өмнө нь би өөч хийсэн байсан гэсэн би одоо тэрнээсөө чөлөөт чөлөөтэй байж болно гэж хэлсэн тийм гэсэн. Гэхдээ ямаг хүурсан гэсэн чинь. Гэхдээ би өнний хэлсэн тийм. Би evil тийм зүйлийг хийсэн гэж хэл хэлхэд чи өөрөө тоогао уух штэ тийм. Чи өөрөө бидний өмгёрсэн болол ямар ч хамаагүй ирээдүйдээ ялангуяа харьцуулахад хамаагүй гэдгийг чи мэдчихсэн байхдаа гэдэг чинь. Энэ бол сонорхолтой бас нэг юм байна л да. Galadriel бол бүтэн тоกล улцсан байгаад байна. Halbrand бас Яг үннийг төрөөсэн шүү дээ. Үннээр одоо худлаа яриадчих юм уу? Одоо нэг тийм те яриад яриад ингээд явцсан магадатай шүү дээ. Яг л үннийг хэлсэн ма. Чи тийм яриад өгч байхгүй ч гэсэн чин гэдгийгсэн чин нэрэ байхгүй юм уу те? Яг тийм яриад өгч байхгүй юу гэдгийг чи. За энэ shot бол айнм shot. Эний яг нөгөө саврон яг өөр хот дуулах та галадрелт те. Ийм яриад өө байж болно гэж харуулж байгаа. За тэгээд гисэн чин ингээд бүгд чамааг эргэлцдэгтэй зөвхөн би л чиний гэрлийг хараа зөвхөн би л чамад итгээд байнаа гэсэн чи. Чэ намайг амин нөхөр болох гээд мөрсөн чи. Анггүй э би чамаа хатан болгоё те. Оо нар юу шиг далаа шиг л оо юм fair те. Оо шудраг гэдэг утгаар царай зүс их сайхан оо fair lady гэдэг ч утгаар те. Аа тэгээд дээрэс нь оо энэ юуны оо хөрс дэлхийгээс илүү дэлхий хөрсөөс илүү өгчтэй те ийм хатан болay гэсэн чинь Andyo Mikey the Dark Lord тэ гэсэн чигээгөө Dark биш ээ чи байх юм бол Dark байхгүй байж гэнэ. Одоо хэлсэн хойлоо бол ул ингээд юу нэ тэ. Хамт уулцсан нь бол шалтгаантай гэж хэлжсэн энэ ихгүй. Энэ л шалтгаан тэ. Чи одоо гэрэлтэй надаа одоо холбоотой холптой банд мэт Light тэгээ бич хамт ирэх мэт л одоо хүчиг ирэх мэт л экс гэж Power Power их тэ. Тэгээ хамт бол ул одоо энэ мэдвэл хойлоо аварч бол чаднаа гэж. Тэг чам Хэд гэсэн чи аврах уу эсвэл одоо захирч тээ ин гээд нэгсэн чи нада ялгаагүй санагжин гэсэн чи тийм уу ч бас одоо би чиний хайзууд идэж байхгүй гэдэг чи じゃん за энэ дөрс нэг юм сонтол тээ ийм уу ч бас би хажуу чин идэж байхгүй гэдэг чисэн чи мань гоёг чин гэдэхэнгүүт чамд бас сонголт байхгүй тээ надгуу гэр чиний одоо хүмүүсгүй эсвэл одоо ин гээд сүхүрээд устаад халуг болноо юу болоо сүдэр харанхуу бол улам тэлнэ газар тэлнэ тэгээд дэлхийний дэлхий дэрчгэр харанхуу болноо гэдгэсэн чи би чамай далаад дээр оччихдөг байж гисэн чинь эльфүд чамайг одоо юу хийчихээстэй валенорлог хөөцөн байсан учраас тийм далаад хэвчээсэн тий чи яагаад одоо валенорлог үгцэнгүй бил чинь хитэн цэргүүд юу яасан тий хитэн жижиг цэргүүд л одоо чиний эсрэг босоо явсан учраас чи тий чамайг одоо тимгийн юмны төлөөлч чамайг явуулсан байсан тий тэгээ чи одоо надаа миний талд байсан тий одоо савроныг мэдлгүйгээр одоо ингээд тултаад нэг тал явцсан савроо чиний ачаар амьд ууж байгаа гэд хэлэх юм бол Тэд нар чамайг яах юм бэ гэдэг чинь ээлхүүдийн хэсрэгтэй итгэлийг нь алдулж шítтэй энэ нь санаа хөжмөгжмөл амарчтэй тэгсэн чинь одоо чи яа болоод одоо миний гарт надад сольж өхнээ гэд гсэн за энэ дэр одоо яг саврооны амар нут харагдчихтэй ийм нут дэр бол яг савроо За тэгээ энэ дэр нөгөө галадрил ингээд даларуулж яваад нөгөө нэг хэсэгшгэ. А тэн дээр галадрилийн тийм амар гоё. Яг нь ер нь энэ зурдал дээрсэн галадрилийн тийм хөгжим болохгүй явж байгаа. За тэгээ мань хүний элрон давраад тэгсэн шууд оо дисевер гэдэг оо холигдчих хуурамч гэсэн утгатай. Энийх шиг зураг авалт нь болтой байсан. За тэгээ элрон Ээ энэ юу вэ? Элрон шүү дээ. Оо элрон л нь шдэг оо хийн зэрэг өөрхөр. За тэгээд одоо өөригө батлаа гэж гсэн чинь энэ бас нэг сорилт юм байж. Өөрийгөө батлагээ. Тэ хамын анх хойло хаан уулцсан гэж гсэн чинь далайн эрг дээр би өнтерсэн үед намайг яг анх өнчрөхöd тэ би ганцаараа half feelp тэ ийм жоохон хөөхөт ингээд найзчгүй одоо хамаатаас хатдчгүй ийм бахаж инад овс өгсөн гэдэг чинь. Би нэг гарах ч юм л та за өнчрх нь өнчсэнтэ. Тэгв ч тэ Одоо ганцаараа яагаад байж ирсэн. Дэрэс нь одоо ямар ч одоо кен фрэнд байхгүй гэдэгч одоо найз нөхөд хамтаасаа дан байхгүй гэдэгч ам шинам баг. Илрус яасан юм. Тэ манай өмнөний ах чи илрус. Илрус илронд тоорч тахд тууяр тий. Илрус бол одоо хүн байхаа сонгосон явандаа ирээд үтгээ нуминорыг байгуулсан юм байна штэ. Сэн юм аа. Илрус яасан тий. За тэгээд я табараг болж байгаа хэрэгээд калибрын бордоо очиж байгаа. За юу вэ сан гэдгсэн чинь за одоо халбрандын битээ асуу те. Им за тэгэд халбрандын битээ асуу юу асуу юм бэ? Яасан юм бэ гэж хэлэхгүй байна те. Тэ? Тэгээ мэнхүү ингэ хэлчихээн. Өчиг ингээд нэг удаа надаа ингээд алдаа гэдэг зүйлийн талаар ярьсан те. Тэг тэ, чи дахиад жаргахгүй алдаа гэж ярьсэн шүү дээ гэдгсэн тэ, чинь би чи миний тэр амлалтыг одоо тэ байлхад хэцүү болгоод байна одоо валинорлоо дахиад явуулахгүй онцсон за явуулбоо гэдэг те син чи итгэл гэдэг хэлээ одоо хөндөгч байгаа байхгүй хэрвээ амархан байсан бол тэ итгэл шаардахгүй штэ гэд одоо яг энэндэр зөврүүлээд одоо амархан биш надаа итгэхэд амархан биш зурх болох гоо гэт итгэ гэж одоо яваалж байгаа. За тэгээ одоо энэ ингээ хаорн дим ярьсан чин телебрийн бур бур ингээ дунд нь хоёр нэг ноо юу болцсон те third wheel болцсон одоо факш. Гэхдээ үржлүүлэх юм уу яах юм гэсэн чи үгүй. 3 юм те. Нэг бол одоо ингээ амархан хуурчнаа the corrupted болчих боломжтой. За, 2 болов оо та хуваалт, хуваагд та дундаа хуваагдах магадaltaй тий. А харин 3 болов юу болно аа тий, баланс байна аа гэдэг чинь. За, энэ бол бас гой гаргалгаа гаргаж 3 гэдэг шийдэрт сурж байгаа тий. За, тэгэхээр зөвхөн эльфүүдэд байна аа. За, тэгэний хийхэд бол оо хамгийн өндөр чанартай альт мөнгө хэрэгтэй. За, тэр нь оо тэгээ валинорос гаралтай альт мөнгө хэрэгтэй гэдэг. За, тэгээд оо Ах хэрэггүй финдротын дагрыг явах болж байгаа маа. За энэ дээр harfoot хийн хоёр. А harfoot arena nori stranger. За энэ дэр ингээд ой санамжтай баг багаар олдж байгаа, олдж ирж байгаа. Тэгээ баг багар санаж байгаа гэдэг юм шиг. А тэгэнгүүтээ тэр нөгөө нэг юу нэ гурван witch зөв ярьжсэн гэдэг өдэ мэдэж байгаа антай цаанасаа одоо яг тийм star гэдэг юм. А тэгтээ яг яаж мэдж байгаа гэдэг тайлбарчдахгүй байна тэгэ стаар гэдэг нь бол одоо та нарын хэлээр бол одоо ухаантай хүн юм уу эсвэл одоо wizard тэ evil sheet тэг sheet тин гэдэг утгатай байна аа. За тэгээ босноос сонорхолтой ярьсан юм болохоор одоо ингээд адли хэвдэл юм бол одоо ганцаараа болвол зүгээр л одоо journey тэ зүгээр л одоо аялал зүгээр л ингээд явж байгаа юм болох юм аа. За adventures бүрээ адл явтал болвол хугаалцах х ство. За тэгээ ман ху ингээд буцаар болоод явж исэн чинь За ятнар бас хөрх энэ нөгөө садаг байхгүй болсон тийм айлж майлж байгаа хөрх энэ садаг толтыг санаж байгаа гэдэг хөрх. За тэгээ гэр их энэ дотсон ч аав ээж дүүг минь хүнийг явуулахар уулчих тийм угаасаа явна гэдэг явах сэтгэл зүэрхэн төнче явго гэдэг юмэдж байгаа. За тэгээ автогаар явж байгаа хэрэгний аюугүй хөрх юм биш сан. За энэ poppy mop би та байгээд тийм нөгөө тэгээ poppy тач гэсэн аюугүй хөрх юм. Poppy болохоор ингээд нөгөө хөлийн сурччихго тийм амир рокод яваад гэж За тэгээ Аавынх нь энэ хоёр ярддаг хэсэг бол өнөхөр гоёс те. Каун нь бол зөндөө зөвлгөө гэж юм ярддаг байсан те. Ингээд сонсчихсэн гэдэг хэлж байгаа Нори. Тэр нь бас амар хөөрхөн. За энэ хэсэг нь ч ихсэ аюугаа гоёс. Их гоё шүү. За тэгээ эйд төр очоод эйдд тэг энийх волын яриггүй та амар гоё те. Би болгоомжтой байнаа гэдэгсэн ч үгүй ю би bold. За тэр нь юу гэхээр би болгоомжтой явах юм болгоомж ихээс илүү чи юу бай тэ оо болт мана болт биш үү э итгэлтэй зөрхтэй тэ ийм байх хэрэгтэй гэдгсэн чааг ятав. За тэгээ н поппигийн одоо поппиг нэ sorry норигийн баяртай одоо явах гэж байгаа н хэсэг юм хиер байсан юмс. За тэгээ ингээ яг явах гэсэн чи нори поппи ирээд за энэ дэр ингээ баяртай хэрэг болчих тэ энэ хэсэг амарсад Тэгээ н хэсэг бол шүү дээ амар өрөлттэй байсан. Поппи гээд нэг гэр бүлээрээ одоо гэр бүлэн тасарсан гэдэг нь бол өмнөхний эпизод дээр мэдсэн шүү дээ. Тэгээ н хэсэгтэр ингэж яагаад миний хамын хайртай хүмүүс бүгд эрээ ингэж яваад өгх өстой юм бэ гэдэг энэ бол амар эмоционал хэсэг бас. Яг хариулт нь Норыгийн хариулт бол бага гэхдээ Норыгийн хариултаас илүү зүгээр Поппигийн ингэж байгаа нь амар эмоционал багхгүй тэг. Яг за зөв Поппи хэлэхдээ болохоор ингэж тийм биш үсэн бололтой те шиний мэдээ суулцахгүй болов уу гэж бодож гина гэд яг бас гоё л байл тэг. Энэ хоёрын friendship аанх л ярьж ирсэн хар фөтүүд story-ий жоох ядаргаатай ихэнт заримдаа гайгу замдаа ядаргаатай санагдал те попигийн дурмор жоох ингээл тэгжсэн тэгэд сүүлийн 2 еписод сүүлийн 2-3 еписод ер нь жоохан тасчлаа шүү айгу хөөргө санагддагч болчлоо попигийн дур гоё гжлэр ийдлээ багч гисэн те тэгэ нори яг нь нори дангаара нэг юм сонортой бичсэн оо ажил мэнд төрөө үзээд өвшлэл тарааж байгаа бол уучлаарай За. Автосо м автосонд явж байгаа гэтэн эвшээлт харасан бол урдчлаа. Аа. Тийм. Дангарасан юм биш ч гэсэн Poppy mob-ий дээр нийлээддгийг аавынх нь ээжгийн төрөйг бас айгуу хөөрхөн. Ингээ баг бага юм аа бас ингээ хөвжүүлж байгаа нь бас айгуу гоё баггүй. За тэгэ энэ ч нэг сүлт хийж байгаа те. Хаша яаж очих вэ мэдгүй байна мэнэ гэдэг те. За тэгээд гисэн ч үнэртж агаад ийшээгээ ингээ арай зөөлөн гоё үнэр үнэртж байна сэнгэд норын өнөртэй гагсанцны хэрвэ эргэлдэж байла Эленор Брандфорд амра таграх за энэ дээр болохоно Филип Шппотрын энэ дээр Гандалф Мэридльттэй if in doubt marry a dog always follow your nose за энэ бол яалтчгүй Гандалф эсвэл тэ ерөн болол хоёр зинхэр визэрт энийг байх магадлал бол байгаа за радагаст бас бэг багадалттайгаан маний үний хувц сууц дээр амт амт ингэж байгаа те за сару ман бол бишний ойлгомжтой сару ман бол хамигийн бишний ойлгомжтой нөгөө дөрвийн зөв тэр дундаа би бол хоёр зинхэр эстари зинхэр визерт нэг байгаасаа гэж айгу найдаж байгаа а тэгэ энэ хийсэн зүйл нь ягаад адилан бишлох вэ ягаад визертууд зүгээр одоо энэ төр чинь бас хоорондоо холбоотой бай тэг гарууд юу гэдэг зарим нэг зүйлсээр адилан боддог байж болно тэг энэ чинь хэдэн мянган жилийн зөв үдэ зайта болж байгаагүй консиденс байж болох вэ те бий гэж бодож байна За. Тэгэхдээ гоё. Энэ энэ жүжигчний хоолой, акцент нь бас гоё байлээ. За тэгээд манай Харфүүтүүд нүгэд хин Нори хин хоёр. Stranger Heights цаашаа ингээд. Адл явдлын үлдчихэж байгаамаа. За энэ хэдий ингээд. Сизэн ер нь бол Season 2 дээр Харфүүтүүд гархуу үгүй юу те? Болно. Poppyk бас нэг мөсөн Норид байгаа хамт адл явдлын яваа л ба жүшлэн их хөрх гой таарж байгаа шүү дээ жүшлэн их гой байгаа тэг уул наадл явдал дээр нь бас сэтгэл бөгөөд стил хөдлөл за emotion а гол одоо сэтгэл хөдлөл emotion-уд дээрээс нь нэмээд нөгөө одоо тэг fun юм тэг нэмэх юм болов нэмээсээ болоо гэж бодчихв. Гэхдээ яах юмэд хари тэг өрн бараг хаф фотод нь нэх үржилж харахгүй бах мэдээж stranger nori 2 үржилсэн гэхдээ харахгүй бах. За AR-ийн story үржилсэн. А тэг энэ эпизод дээр хаягдсан зүйл гээх юм бол мэдээж дүрийн 3 4 дуурын тий казадуми маягцэн чөх юм удаа одоо нэгсэндээ дуусцсан байгаа даа. За тэр үржилж таарна зүр яаж үржилхүү гэдэг сонолт бай. За тэгээд а бүгчих процесс явж байна. За тэгээд энэ ахаа хаалт илдэнгээ хайлуулж байгаа. За маань хүнд байгаа. За тэрийг нь ашиглаад за тэрэн дээр нь юу хийгээдтэй. За энэ нь хэний ёонд до да ай те юуныг амар нүдтэй хаших төстө. За гэтэл энэ бүгч д бол савроон ингээд ямарч оролцоо ал байхгүй. За энэ хийцэн хийсэг бол те ч ялгаш. За энэ хий хийцэн процесс явж байгаа энэ нон энэ хөвгч нь амар гой. Би зүндаа давтж байгаа энэ өг ихтэй үнэхээр амар гой. За энэ донд бол л элронд хайж явж байгаа талбрандын талар олоод мэдчихэж байгаа. За олоод мэдчихэд яг очиод хэлэх гэсэн чинь бүгч нь болцсон байж байгаа те тань нэг хийх хөвгөн болох юм хэрэг тасархайсэн. За, энэ бөгчнүүд юу юу юм бэ гэдэг хэдвэлэ. Тавцаа яри. Гурван бөгчтэй. За, уул нь бол нөгөө нэг 16 бөгч хийгдсэн баг шүү дээ. Долоон dwarf-ийн бөгч, 9 хүн төрлөлтөнд хийсэн бөгч хийгдсэн баг шүү дээ. А тийм нэрт бол саврын оргэлцсэн келибрийн бурта хамт хийсэн аа тэгээд келибрийн бурта хамт тэгээд анитар хуур хуур оо байлпарта байхдаа келибрийн бурт тэгээд хий. За, тэр үед гилгалад хин эльронд а хин галадрел энтер бол ул итгэж нэг тийм сิจгтэй хандж итгэхгүй байсан байдаг а тэрийг бол энэ дөр нүлэн өөрчилж гэсэн үг шүүх гэдэг нилээд өөрчилж гэн гэсэн үг зүгээр харин өөрчлсөн нь хүмүүс таалагдах уу үгүй юу а бас нөгөө бөгжнүүдийг ин өмнөх бүсэд бөгжнүүдийг хизээ хийсэн, яаж хийсэн гэж гарах уу. За Гладресс бол тэр чигээрэ тоглуулчлаа штэ. Тэгэхээр тэр бас одоо яаж үйлөө хөгжүүлөхөө бас хүмүүст ямар сонирхтгう гэдэг яг энэ стори түүх талаасаа бас сонирхолтой. Надад бол л яг тэр бүхнийг нь одоо уншдаг те. Уншдаг ч яагаад одоо уншсан байсан, мэддэг байсан биш учраас яг одоо мэдээлэл дээр ингээл хараад хараад яриалддаг төл хаалцаал хийж байгаа ярьсаа амаана илүү мэдж байгаа мэддик байсан юм хэд маань сэтгэлээсээ алцаад яваар. За 3 бөгж. За энэ 3 бөгжийн баруун дэхлийн улаан чулуутай бөгж бол одоо юу гэдэг бөгж вэ? Нар я гэж бөгж байна. Одоо галны бөгж, fire гэж нэрлэлтэй. За энэ бөгжийг бол одоо Gilgamadд өгж байгаа. Telbrem бор. За Gilgamadд өгөөд Gilgamad байлгаж жагт Kirdan гэж дүрдэж байгаа. За Kirdan гэдэг дүр бол Kerdant ship raid гэж одоо энэ усан онгоц хөлөг онгоцнуудыг одоо бүтэдэг юм уу даа. Тэр зөвхөн хөлөг онгоц ээлтгэхгүй ер нь энэ ертөнцид маш том холбоотой их том өөрөөр болтой юм том төр дандаа юмнуудаа ард цаанаа байж таадаг цаанаа гэдэг нь одоо яг дий нууц мастер гэхээсээ илүү дий юм шууд орлоцо байхтай. Гэхдээ маш том нөлөөтэй юм том төр. За Kerdan-ийн хувьд бол одоо энэ 2 дахь горь иргэний үед одоо яг энэ ринс паурын болж байгаа үед явагдал те. Энэ үед бол аль хэдийн Kerdan хамгийн өндөр наста хамын туршлагын хамын одоо хүчирхэг юм эльф байгаа хами их хөхшөн имэйл за энэ иль бол одоо явсааругаад юу яадаг бүршүүлтэй дөрөвдөөр ирэнх хүртэл одоо амд байдаг а тэгэж үргэлжсээругаад хами сүултэн одоо мидлорт үйлцэн хамгийн сүултчийн одоо хайр эльфүүдтэй хамт байхын орлого явдаг дөрөвдөөр эрэнд а тэгэ ер нь бол кердан дөрөвдөөр эрэнд одоо юу мидлортыг орхисноор бол мидлорт мажик одоо дуусахаа гэж басйлж болох тодорхой юм байна За юм бага. Тэр юу нэг Кердан юу яах вэ? Дараагийн си즌удад ер нь нилэн бас том дүр олж гарч ирч. Магадгүй за бүр амар том дүр олон эпизод арахгүй маяг гэхэд бас олон арахгүй ч гэсэн нөлөөтэй дүр олж гарч ирэх байх гэж найд чи Кердан. Яагаад гэвэл энэ 3 бүгжээ одоо нэг нь Кердан ч чи. За тэг Кердан тэр бүгжийг авч явж яагаад байж байгаа дараа нь Гэндал Гэндалт өвж байгаа. За энэ бүгд бол яванда Гэндалф цучна. Гэндалф энэ бүгдээр яасан хитээн нь юу болгочихно вэ? Ойлгомжгүй хэрэг ашиглсан. За ямар хүч нэмсэн тэ төгсгөлт нь одоо яг аваад одоо тэр Ленорлоо явьсан юм аа яасан тэр нь бол ойлгомжгүй аа. Гэхдээ юу нэл Гэндалф өгч байгаа юм бүгд зүузэн бол харагддаг. Эндэр бол Гэндалф of the White бол цаанад зүузэн харагддаг. За энэ юу нь боллоо Цинхэр нь бол вилья гэж бүгэж байгаа. За green of air гэж байна. Green of air гэж хамжаа. За. Яна. Тэр бол амар тэмдэглэсэн байжсэн ч юм шиг байна. Юу ачлаа шүү. Мартчдаг шүү. Мартчдаг ч яхоо. Юу аччих. Боруу тэмдэглээд авчихсан юм шиг байна. Хэдүүлээ зүгээр гоё. Үнэн шударгаар явнаа. Нэниа. За нэниа маань бол ring of water цаам юм байна. За, нэнь я бол одоо ring of water мөн юм байна аа. За. Нэ, за, чалж байгаа юм аа. Дор, дор, дор. За. Дор юм за. За, энэ бол Вилля гэж бөгж байгаа. За, энэ Вилля бол ring of air гэж байгаа тийм. За, blue ring гэж бас нэрлдэг, агарын бөгж, цигэр бөгж гэж бас нэрлдэг. За, энэ бөгжийг бол хин Um, ам гилгаладд бас өгч байгаа. Гилгарим бор. Гилгалаад 2 бүжгийг өгч байгаа. Энэ дээдлийн хоёрыг хойлон энэ гилгалад хаан өгч байгаа. За тэгээ гилгалад бол өөрөртөө 2 бүжгийг хойлон байлгаж байгаа. За нэг нь бол тер дан өгсөн. За нөгөөх нь эльронд өгч байгаа. За тэгээд энэ вилия гэж бүжг бол одоо эльрондод байсаар байгаа. Телронд хамын сүлт байленар л боцаа яваход бол хамт өөрөртөө боцаа явж байгаа. За юм. За тэгээд манай үзвэршл бас сайн мэджиж магадгүй бүжг бол нэн яваага. За энэний бол одоо усны бөгж иж байгаа. За энэ бөгжөө галадрилт анхаасаа бөгж иж байгаа. Зэрэг тэгээ галадрил бол одоо өөртөө байлгаж явсараа гад хамын суу. Бас л байл энэ орлого буцхта. Өөртөө гаад буцж байгаа юм бөгж байгаа. За ийм одоо гурван өргөн өргөнөөс Power Bank. За энэ шилжилт энэ эпизод ягаад чиний тийм илүү гоё вэ? Одоо энэ гурван тий өргөнөөс Power. Тэгдээн шилжлтэн бүр амар гоё. Яа энэ бас янзэн шилжилт байгаа шүү те маунт дүү марагдаж байгаа юм савроны нүд халбраан форн до за тий энэ дээр нэг юм ботч лээсэн л за саврон does simply walk into mordor те алхдсан байгаа хгүй а тий саврон mordor руу simply walk хийж орохдоо ягаад халбраан форн до байгаа юм бол гэдэг санаа л да одоо эн чинь ингээ mordor руу ярэхэд харах юм байхгүй сүртсэн газар тийм харахуу газар өөр өөр хоч юм ирээдүүн өөр нь нутгаруу ирж байгаа хүн яагаад халбарын формд аа магадгүй ховирхын өөр нь тийм одоо амархан биш эсвэл шаардлагагүй байж болох юм л таа гэхдээ л би халбарын форм дээс сонхтол та а тийм хоёр том асуулт үлдчихэнтэй халбаранд та холбоотой ирээд одоо ер нь бол эдарт холбоо нь юу юм бэ? Захны холбоог нь ойл ойлгосон шүү дээ. Гэхдээ зүгээр яг одоо харилцааны ямар юм тийм яг ямар гоо нөхцөлт ос одоо адаар бол одоо савроныг алдсан মালсан гэж яасан шүү дээ. Тэнгэрийн өөр ямар холбоо таа. Тэгээд дээрэс нь энэ садландзыг н одоо уулыг дэлбэлж мордор болох төлөвлөгөө нь яг савроных байжгаа адаар аваад адаар ургэлжлүүлэх гүцтэй гэж байгаа юм уу? Адаар тэрийг бодоод одоо оркуудынхаа юу энэ ч ман хүн чинь бурхан бурхан болно гэж яриад байдаг шүү дээ адаар. Тэгэхэр савроныг алдсан гэдэг нь савроныг байхгүй болсон гэдэг адаар өөрөө павер болх гээд оркуудаг өсгөж байгаа өттэй үржүүлээд одоо энэ ч фадар гэдэг өөр айдар гэдэг нэртэй тэр ингээд энэ өөрөө амар том павер ахчихсан юм уу гэдэг сонин багхгүй ягаад гэвэл халбраанд сөүлд нөгөө одоо саврон те хин дилдэг штэй гададэрэлт хилдэг штэй ингээд би чиний болон өөрийнхөө тайснуудтай тулцсан гэдэг тэгэхээр магадгүй тэр эдарын оркуу эдаар болоод одоо халбраанд юу бишүүлж байна штэй те тэгэр сонирхолтой байгаа байхгүй а тэгэр эдаар халбраанд форм нь болол таньгүйсэн штэй Тэгэхээр энэ осоос нэг юм сонорхолтой юм надад. За яа да. За нэг иймэрхүү. За тийм юу яа. А энэ эпизод бол амар таалагдсан. Юу н маш их таалагдсан. Их сайн хийсэн эпизод байсан. Тэгээ их оронгаар ийм си즌 байлаа шүү дээ. Юу н болвол өмнөх эпизод бол юу н нэлээм үу байсан тий. Тэгэхээр нэлэн оронгаар нэлээм микс юм си즌 боллоо. А тэгээд энэ си즌 бол энэ цуралт бол маш том боломжууд олцөндөө байныч аж хааж байгаа. За тэгээд си즌 1 нийлүүлээд ярих юм тиймэрхүү байна за шинж үржилхэд бол би хүлээлттэй өндөр байгаа яг одоо season 26 ултай хилцсэн байгаа. Тэгээд энэ алдаануудаа дээрээ ажиллаж сайжруулсан байгаасаа гэж их нэж байгаа. За тэгээд яргэн болтусаг огоо шүү. А тэгээд үржилүүлээд а ярахад за халбранттай холбоотой юмнууд ярил л да саврон болж тавсанд халбраанд яг саврон байж болохоор ямар мэдээлэл юмнууд одоо энэ season дондор юу болов те. За Gilgalad одоо Galadriel одоо анхааруулчихсан те. Чи ингэж энэ Evil-ийг ингэж одоо устгах гэж ингэж явсаар байгаад ицэд нь өөрөө амьд үлдээч хүй. Тэ өөрөө чиний тэр хитрхийн ингэж хоож байгаагаас болоод амьд үлдчихүй гэж гал гала хийсэн нь одоо ирээдүг зөвнсөн болчихо. За халбранд одоо тэр нөгөө нэг усан завшиг юмнэр байсан хүмүүсээ болоод өхуйсэн болчих тарж байгаа. Тэ мэнхүн ганзаараа гараа амьд үлдчихсэн байдаг шүү дээ. Мэнхүн өхуйсэн болчих тарж байгаа. За тэгээ халбранд бол гала дреллиг одоо энэ Саутланд руу юу болж байгаа Саутландд ямар юм болж байгаа яаж байгаа чиглүүлчихё. Тэ За тэгээ мань хүн бол л evil stuff хийсэн гэдэг хэлсэн. За тэгээ дээрэс нь одоо энэ тэр сэжилтээ тэр нэг хааны одоо тэр тэмдгийг бол одоо өгсөн үнээс авсан зөвхсоос авсан гэдэг ол хэлсэн. А тэрийнх энэ их тоогоогүй тэ хэлсэн. За дээрэс нь тэр нөгөө нэг юуны звсэг байгаа штэ. Нөгөө энэ юуны түлхүүр энэ уулын дэлбэлсэн түлхүүр тэ. А тэр түлхүүрийг бол сүхэд солих боломж халбраандд байсан баг хин солисон тодорхой байсан боловч мань хүн халбраандд ясан болж таарч байгаа яг тэрийн батлаг үчигс ойлгомжтойгоор гис батж аа тэгэд нө тео дохоос өмнө штэ тэ за тэгэд сүлд нь эдар дээр очоод эдартай одоо галадрел тэр хоёр болцоод өөрөө хожингань айдентитийг хилэв үу за тэр бол их сонорхолтой тэгэхэр яг энэ халбраанд формоор нь бол эдар ямар ч хэсэн мэдггүй гэсэн автомат шиг танихгүй гэсэн аа тэгэд тернес бас юу цаашаа гарах уу гэдэг ус их сонирхолтой тий. За ийм байна а сизни бодлын байна а юуны сизн финалагийн бодлын байна таада таалагдсан гэж найдажин видео маань таалагдсан гэж найдажин донешн хийж дэмжээрэй инстаграм дээр дагаараа фейсбુક дээр рости зогс фейсбુક лайк дараараа за тэгэхэд эпизод 5 6 7-гийн хугацаанд за тэгээ дээрээс нь нөгөө гамбайр цоч мон ирээд бас орсон яриа эсэн видео за тэгээд номын нээлтийн үйл ажиллагаа энэ бүх хугацаанд бас энэ прожектуудтай хамтарч ажилласан дэмжиж ивент өтгчээр тэ одоо цагаалчар гэх юм одоо хамтарч ажилласан юуны монсод хэвлэлийн газар болон интерном номын их төвөрийн хамт олон бас баярлаа хамтарч ажиллахад таатай байлаа тэгээд дэмжиж ажилласан маш их баярлала загийн unity youtube дээр явж байгаа ийм creative за тэгээд ийм creative юм мундаг юмшгүй зөрөн creative тэгээд ийм одоо ийм pop cult шиг хүрээнд ингэж яг одоо ийм дэлгэрэнгүй бүтэн цаг цаг 30 цаг 40 минутын ийм контентууд дээр бол одоо хамтарч дэмжиж ингэж ажиллаж байгаа базууд бол маш ховроотик ер нь байдгүй гэхэд одоо холтохоргүй тэг. Ийм байгаа тэгээд тийм учраас бол нэх буруу тааргүй тэг. Тийм учраас а э, маш их баярлала дэмжиж ажилласанд тэгээд бас ирээдүйд ажиллахнаа амжилт хүсье тэгээд Fellowship of the Rim to 22 Towers Return of the King заа тэгээд магадгүйс хэлмар ийлэн энэ номнууд гарах ууд үйд мэдээж нээлт үйл ажиллагаа өдвчүүлхтэй одоо мэдээлэл өг гой контент хийх иймэрх зүйлдер хантарч ялх нь мэдээж бэлэн байх болно а тэр талаар мэдээж бас явсан зүйл байгаа тэгээд бас болно гэж найдаж байна тэр цаг үе ирэхэд ирэх үед ажиллана гэж найж бая бол бэлэн байна а тэгээд манай үзэгттэй зориулж хэлэхэд бол одоо хоби номыг бас ууш ширээ сэтгэлээ хуваалцараа давго маш сайн орчуулгуулсан гэдэгт би их төгэлтэй байгаа аа тэгээд үржлүүлээ дараагийн намнууд нь крахат бас хүлээлт үүснэ гэдэгт их төгэлтэй байна за тэгээд бас үтгэжтэн маань бац мана одоо энэ контентууд маань за тэгээд үйл ажиллагаа маань бас хамтарч ажилласан дэмжиж ажиллаж гэц дэвсэн бас баярлаж байгаа. Миний өмнөөс болон бас мэдээж үзэгччдийнөөс баярлаж байгаа гэж бол аа найдаж гээ. За тэгээт эцэст бас бас энэ мондөг номнуудыг биелэг болооч өгсөн үзэгч дэмжигч жавхланда бас маш их баярлала. Энэ бол одоо маш үн цэнтэй юм юм аа тэг их баярлаж байгаа шүү. Тэгээ үзэгчтэй эцэст нь бас та бүхэн бүгдэн баярлала. Lord of the Rings The Rings of Power цувралын 8 эпизодын одоо а нийт 6 удаа гэрсэн гэж санагдчих ин ревтэй хамт байсан бүгдэд нь баярлалаа саналтай байсан гэж найдаж джин бид юм дутуу орхаагүй гэж найдаж джин өөрийнхөө боломж мэдлэг за бас баг хэмжээний судалсан зүйл дээр баг хэмжээний мэдлэг болон судсан зүйл дээр аль болох боломжоор бас тайлбар сэтгэлээ хуваалцаж фон байлгаж бас энержитэй байж ингэж ярихыг хичээлээ тэгээд сонирхтойс ингэж найдаж чинь за тий хаус олд драгний рив мэн үргэлжлэн босод рив юмнууд ба нөрлсөн удахгүй марц окс ман мэдээж гар ши хак тусцсан байгаа блэк пантер ваканда фовер ман удахгүй гарах чинь тикет он сел байгаа тайд ман надаар хаа нат холбогдот ай ю ар тик тудэ захаалаараа суудхангалттай байгаа тэр энэ прожектууд арга илүү анхаарал хандуулан за бас жогопондо шоуман явж байгаа гэдэл нь менти орж ололцол үзээ явах гэж байгаа учраас бас тэр тал дээр бол ажил юмнууд бас хийгднэ тийм энэ уцаа нвс хамтасаа бүгд баярлаа Ringzo Power season 2-оор болон тэрнээс өмнө бусад юмнуудаар уулзцаа байртай